Сайн байцгаана уу үзэгчдээ. Улаан бол ярилцлага ээлжит энэ намрын ихний дугаараа тав хүн төрөхөд бэлэн боллоо. Өнөөдөр манай өрөөнд Монгол улсын гавьяа жижигчин, Монгол улсын төрийн соёрхолт, дэлхийн язгуур урлагийн академи маэстро нэг хэсэг бас багш байсан тийм ээ. Багш догмодын сосор урам ирсэн байна. Сайн байна уу та? За сайн байна. За айта сайхан уу? Сайхан амарч байна. За. Танаар сонин сайхан юу та? Тэ гол юмгүүд ингээл юу үлдэж өнөр нь орд. Одоо үлдэх боломж байхгүй. Ягаад гэвэл бүх юм 20 та баст. Уран бүтээлийн зам хийгээгүй. Одоо уран бүтээл толгойдоо л бяцлагны болохоос үгүй шиг тайзан дээр хийх боломж байхгүй 20 та. 20 та. Хороно, корона бол энэ чи би хороно гэж орчуулад байгаа. Тэгэл хороногоос бол хороныхоо мөртөл байгаа л тэгэл хөргөгч хороно хоёрын орд яваа байл. Хөргөгч хэвтэж байгаа юм багжин нэмэгдсгээл яг ганц хоёр ном судра хараад шинэ бүтээлийн санаа нь зөндөн байгаа маа тий. Тэгэл одоо киноны санал мал өөрлөг танд чинь. Гэхдээ киноны санал мал нэг ирдгүй шүү дээ ер нь. Тийм үү? Тийм надад бол ер нь хаа хаана жоохон дурггүй байгаад багш шүү. Том дүр авна гэдэг болохоор тийм. Тийм, урлагч дүр. Би том дүр авдаг тийм юг. Чингисээс өөр дүр тоглох. Үгүй, Зол Баяр нэг 10 дахь кино хийсэн. Тэрэнд нэг одоо нэлээд том нэртэй хэрнээ кино эхэлдэг, кино жаргадаг ийм дүр оролцсон тийм дүр санал болгосон. Би өөрөө ч уншихтаа тэр дүрд их дурлсан. Тэгээд тэрнээс хойш бол кино энтер гэж яваагүй л байна л да. Киноныхан ч одоо нэг хөрлөг мөрлөг ирүүлээгүй. Урач хэрэггүй л дээ намайг бол нөгөө талаар тэгээ зарим зохиолын жоохон гүйхэн болохоор би татгалзчихдаг ийм хоёр талтай. Тэгээс өнөөдөр хичээл өөр болсон баг чинь. Тэгж үү. Сахал самба тавиад сахал зам гоё Монгол цамц центр мөрдөгсөн чинь. Тий. Госчо мосчо хүмүүс арай өөр болчихсон. Харин тийм бас зил зил. 100 өөр болов уу тийм үү? Тэглээ одоо жоохон ургуус усахгүй байгаад байсан ургаадах шинжтэй хүмүүс тэгэхээр зүгээр өштэй гэдэг хараа өнгөрөх шинжтэй. Зөгчөө шүү бас. Зүгээр үү. Сахал ургуулахаар ер нь ахмадуу жоохон дургу байдаг тий. Манай нэг тийм бэлэгдэл юм уу хуучны одоо уламжилсан авир юм шиг байна лээ. За. Одоо аав юм бид хүнтэй танилц ахтны бид газар үз аавыг амьд байхад сахал тавьдгүй энэ төр гэлтэй гэдэг л дээ. Тэр нь жоохон ямар очир хүндлэл юм байгаа байх. Тийм л баг. Тий. Аавтайгаа зэн дарахлаа ч юм уу тийм л асуудал байдаг баг. Ойлцохгүй дээ. Тий, тэрнээс үүш тий. Тэрнээс үүш бол амьд байхтан сахал тавилаа ч юм уу нэг тийм биш. Нэг ахцхай л асуудал болов гэж би боддгийн. Харагдах байдал нь жоохон ялгаж харах гэж тийм болов. Хүүхдүүд нь аав шиг харагдаад иж болохгүй учраас л гэдэг. Тэрнээс биш сахал ургуулад л өд болчдөг гэдэг юм уу хүмүүс ойлгоод байдаг. Тийм юм байхгүй шүү дээ. Тэгээ би л одоо өчнөө сахал ургуулад янз янзаар л ургуулла. Миний аав одоо өнөөдөр 85 та техникээрээ зүгээр надаас илүү шахуу хүн л биш. Үсэн ч бууралтай тас харвчтай миний аав чинь. Миний ээж одоо 83-тай сайхан л байцгаж байна. Тэр ходлаа. Тэр аав байт байхгүй бол тийм шүтлээ. Өнөөдөр 9-р сарын 1-нд хичээлийн шинэ жилийн эхний өдөр одоо яг бүтээрийн нэвтрүүлэг бид нэрээ засагдах өдөр чинь. Тэгээ би албаар энэ өдөр таныг зорж нэвтрүүлэхдээ уурсан юм. Одоо яг хичээлийн шинэ жилийн нээлт гэдэг бол юм болгоно эхлэл байдаг. Одоо 1 сарын 1-нд дон эхэлдэг бол амьдрал ер нь 9 сарын 1-нд яг өрнөж эхэлдэг гэхэд болно. Тийм учраас одоо яг энэ цаг үед улс нийгмийн одоо энэ болж байгаа үйл явдлууд тэгээд энэ оюун санааны одоо ахиц те 9 сарын 1-нд ч одоо хэдэн ч удаа болов. Яг энэ цаг үед Ахмадын үгэд бол юу гэж таныг өрсөн тэгээд нэвтрүүлгийн урилга хүлээж авсан танд их баярлалаа. За юу Ахмад бол авчлаа. Ахмад биш үү? А та. 60 гарчлаа шүү дээ. 60 орсон настан 30 гарч. Ахмад болсон тэтгүүлт гарсан болохоор Ахмад та Ахмад. Ахмад тийм үү? Тий. Ер нь ингээ танаа үе хүн их сонин шүү дээ. За. Ингээд сосор урам гоо гэхгүй болохоор зэрэг дургуй хөрөл өгдөг байсан нэг хэсэг. За. Гоо тэгээ сосор урам гоо гасаа өмнө нөгөө гой гэдэг ихээр дургу хүрээл сурмгай гэхээр дургу хүрээд байдаг байв. Тэгээд одоо болохоор сурмгай гэхгүй бол дургу хүрээд байдаг. Хүний юу чи чи их сонин ярианаас эхэллээ 9 сарын 1 гээд. Тэгээд би зүгээр шулуухан он цаг ярьсан учраас би өөрийнхөө бодож оюун санаатай тээж явдаг хэдэн зүйлийг хэлье гэж бодлоо.
нэг толгойд чиний яриас орж ирлээ л дээ. 12 сарын 22-нд хамгийн орчин болдог тийм ээ. Хамгийн богнох өдөр тийм үү. Тэгэл 23 нас эхлээд ингээд өдөр утсан юм шүү дээ. Тэг би бол ингэж нар даллаж нар гөтлж ирсэн хүн байгаа. Би 19-ийн 23-нд бэнтэлсэн. Тэгээд 3 сарын 22-нд нөгөө хоёр чинь яддаг үлээ. Зөрдөг лөө нийл тэнцдэг үү? Тэнцэн. Тэгээд 22-нд тэнцдэг. Өдөр шин хоёр тэнцэн тийм үү? 22-наас хойш үгүй шүү дээ. 6 сарын 22-нд нар уцдаг шүү дээ. 3 сарын 22-нд чи өдөр шин тэнцэж байгаа. Өдөр шин тэнцэн. За 6 сарын 22-нд яд. Нар буцчих чинь. Нар буцчих чинь. 9 сарын 22-нд яд тэнцэн. Тийм байна уу? Тэгээд монголчууд ингэдэг байсан байх. 9 сарын 22, 9 сарын үе дээр бол одоо ингээд яг чиний хэлдгээр 9 сарын нэг шин юм эхэлж байна гэдэг шиг сүүн сар гэж юм хийгээд тэгээд зунжанга одоо мах идэхгүй махсагаа тайлахын тулд борс идэн тэгээд цагаан өдөр малынхан сүү сайлар болгоод байдаг байж. Тэгээд ер нь 9 сарын 22-наас хойш нөгөө бор хоолндоо орно. Өвөл одоо энерги авахын тулд ядлагаа явна мах зах идэх тийм болд юм байсан гинэ. Тэгээд би ингээд эндээс үдээл бодох нэ одоо чи 9 сарын 1 гэж их айтайхан би твиттерээр жиргсэн 9 сарын 1-ээс 12 сарын 1 хүртэл одоо хичээлийн үйл явц яваад 3 сарын 1 хүртэл хүүхдүүдийг амраагаад бие даалт болгоод тэгээ 3 сарын 1-ээс 7 сарын 1 хүртэл хичээлдэг болгодог ийм шинжил хийгээсэй гэж би бодчихсон. Тэгээ чи энэ 9 сарын 1-ний эхний өдөр мэдээд асуув уу эсвэл ер нь миний твиттер жиргэснийг харсан байсан уу эсвэл өөрийнхөө сонгонгаар асуув. Надад их таатай санагдчихэ. Тэгэхээр би энэ Монгол нийтэд чамаар дамжуулаад чиний энэ улаан бол зурх тарааны нэвтрүүлгээ дамжуулаад саяын энэ тогтолцоонд орвол одоо хүүхд бид нар хүний ирэх гэж ялцгаал хүүхдийн ирэх гэж өвсгүүчүүд эмгтээчүүд ирэх гэж ялц бүх ирэхийн данцтал зөрчдөг ийм тэгэхээр юу ач тусна. Ач тусна 9 сарын 1-ээс 12 сарын 1 хичээлнэ. 12 сарын 1-ээс 3 сарын 1 хүртэл өвөл хүүтэн байна, утаа униартай байна, тийм үү? Аа за тэгээд 3 сарын 1-ээс ойлгомжтой өдөр урцаад ирнэ, тийм үү? Ийм. Ийм аа таатай нөхцөл харж шít хүүхдүүдэд. Аа нөгөө талаар Японд ийм байд юм байна. Аа тийм хоёрын сургууль байд юм байна. Өглөө хүүхэд нь ялхамтын чих унтд юм байна. 10 цаг хүртэл унтд юм байна шít. Хангалттай нойрыг авахулж яж хичээл номонд явуулахгүй сурдаггүй. Ялхамт чи нойр очоод нойр моглог хичээл хийхгүй шүү дээ. Монголчууд чи нойрны зэрэг номонд иргэн үүл өглөө эрт бас мосол гэдгийг. За тэр биш хүн хантлаа унтчихээ сэрнэ болохоос өглөө эрт босох юм орой унтчих юм тэрнээсээ биш. Хантлаа тарих амарч байж л ажилдаг байна л да. Тэгэхээр 9 сарын 1-ээс 12 сарын 1 хүртэл хичээлийг явуулахдаа нар аль одоо ингээ гэгээ цагаан гэгээ туссан хойно хүүхдийн хичээлд нь явуулдаг. Орой нар жаргахаас өмнө харай бүрийн болохоос өмнө хичээлийн тараадаг. Ийм тогтолцоор орохгүй болвол ингэж хүүхдийн эрхийг хамгаалахгүй болгоргүй юм байна шүү. Тэгээ энэ бид нар 21-р зуунтай хөлний энэ шинэ техник технологи үед хөлний жалахыг хөлнэг ийм ядарч боловсруулын тогтолцоорогоо ингэж оруулах. Яг байгальтай шийдвэр нь яг сар өдрийн хувьд бол 12 сарын 1-ээс хойш ер нь амарчж байгаа шүү дээ одоо. Юу нэг одоо юу? Тийм тийм байгаа. Нэг 2 сар амарчж байгаа шин ханиа томооны хүүхдийн удирлаар чинь. За тэр өглөө аа нэг полны амраадгүй маа чи. Нэг 14 хоног амраагаал ингэж. Багийнхын бүр 2 сар амарч байгаа юм. 2 сар амарч байгаа юм. Амарч байгаа амарч. Тэгм 3 сар байгаад. Тийм шийдвэр гараад их уудаж шít. Ган төмрийн үеэс хойш л тийм болж. Тийм үү. Тэгээ би тэрийг анзаараагүй байж. Тэгээд энэ онцгийн тэр хичээл цуглах цаг энэ ч яг баг дэлхий та санал тавьд бүгдээрээ л ирж цуглаж байгаа л да. Тэгэд ер нь бол таны санал юм байна. Тий. Тэгээ ер нь 9-р сарын 1 би нэг ягаад ингээ хичээл цуглуулсан гэдэг ингээ ярьсан гэхээр ер нь бол одоо танаас Ахмадын үеийн дуулыг гэж өрсөн гэж танд хэлсэн. Ер нь одоо энэ нэг болж байгаа явдлуудыг ялвал хилүүлдэг мэдж байгаа. Миний ажиглаж байгаагаар одоо маш их одоо энэ нэг социализмыг бидний мэдхгүй, бидний үзээгүй тэр нийгмийг санагалцуулсан, санагалцсан. Тэр нийгмийг илүү одоо энэ арчлалаас илүү арт өмнөгийг жаргалтай баяртай амьдруулах зөв зам гэж сурталцсан, хуучныг нь дурсуулсан ийм бүхэл бүтэн ийм сошиал медиагаас ахуулаад тийм хэвэл мэдээлэл кино маш олон мар дамжуулаад энэ ухуулгууд их явж байна л да. Тэгээ ер нь тантай би энэ залуучууд үзэж байгаа бах. Таны үеийнхэн бас үзэж байгаа. Манай ирээдүйч үзэж байгаа байж магад. Тэгээр бид нэр ингээд арчлал хүний эрх гэж яг эрхчлөө гэж юу юм бэ? Өөрийн хөөрөө байх тухай. Тэрнээс хоёлоо нэг нам улс төр нэг ярмааргүй байна гэж би хэлэх гээд байгаа нэвтрүүлгийн эхэндээ.
Тэр хоёулаа энийг арчлалын тухай нэг сайхан яри. Та бас сүүлийн үед гэж баг сүүлийн 10-аад жил ер нь энэ философи энэ хүний эрхчлөөний философиг илүү их судлаачийг залуучууд өрэлж явж дэгүрсэн. Эрхчлөө гэж юу вэ? Арчлал гэж юу вэ? Хинийч хараат бас өөрийнхөө бодод сэтснэрэн хүрх сөргөлдөн хүрх гэж аз жаргалын төлөө та таагш амьдралын төлөө тэмцэж байгаа тэмүүлэл эрхчлөө. Нэмээд өөрөө маш том хариуцлага эрхчлөө гэдэг гэж үздэг. Тэгэл чи их сони юм хөндлөө энэ дэлхийд энэ 7 тэрбум 500 гаруй хүн амьдарч байна. Энэ олон хүнийг ачаалаад дэлхий эргэж байна. Тэгээ энэ түүхэл бол дандаа цус нүж нулимсаар дүрсэн. Ялангуяа хувь хүний эрхийг асрагч зөрчсөн юм түүхүүд ард үлдсэн хүндрэлхэнд дүү. Тэр Монголынхон энэ явж байгаа үйл явцыг ярих юм нь хүн төрөлхтний түүхээс бид авчгаа хэдэн зүйлийг хэлээ гэж бодлоо чиний асуултаас. Жишээлбэл одоо шашинт төрүүд ингээд засаглаж байх үед бол дандаа мохор сүсэг бурхан сүнс тийм үү далд одоо далдын хүч ч юм уу тэрэнд одоо итгэж үнэмшүүлж хүмүүсийг одоо боолчилдог өмнөөс өхрүүлдэг айлгадаг сүрдүүлдэг байж тийм үү чи өөрийгөө мэдхгүй чи бол юу ч мэдхгүй чамайг бурхан аварна чамайг далдын хүч аварна гэдэг ингээд хүнийг боол болгодог байж а хаан засаглалын үед болохоор зэрэг хаан гатан хоёр юуг нь чи үхэл чи одоо үхэд бэлэн байх тэгээ амьд байг бол хаан гатан хоёр тал талтай бай тийм үү за язгууртны үед болохоор зэрэг л одоо өв залгамжлаад ингээд элит үл төр барина за тэгээ хамрглаа тариачдаг бол үй хуйгаар нусдаг байсан. За тэгээд дараа нь одоо ардчил гэж юм гарч иржээ. За энэ ардчил гэдэг эдэн тогтолцооны үед олон хоороо чөнхөө бомлдог. Тэм ү? Тийм тогтолцоо байд юм байна. Тэгэхээр би бол хувь хүний эрхийг дээдлсэн, эрхчлөөний үн цэнийг одоо асарх дарахад лаажуулсан, чөлөө төрсөлдөөн голлож амкэлж, ерөөсөө чөлөө төрсөлдөөн зах зээлийн нээлттэй чөлөө төрсөлдөөрөөр нөр явдаг, хувийн өмчийн эрх ашиг руу хинч халдах эрхгүй, тийм тогтолцоо бий болж байгаа бид нэр өнөөдөр эрхчлөө ярина болохоос биш. Мянга одоо худлаа ардчил энэ төр гэдэг. Эрхчлөөг бий болгодог, хадгалдаг хүчин зүйлсүүдийн талаар ярьж байна л да. Би танаас яг эрхчлөө гэж ер нь та яг юу гэлт юм бэ хэр? Өөрөөр ад жаргалтай байх. Тэр бас дахиад тий хариуцлага гэж байгаа. Тэр эрхчлөөтэй байл та эрхчлөөтэй хүн. Тэр би үл эрхчлөөтэй. Би үл өөрөөрөө байдаг. Таны эрхчлөө танд бий юу? Байна. Бага тий. Өөрөөр хэлэх юм бол та одоо хинээс ч хараат биш. Байна. Хиний ч үзэл бодлоос хараат биш тий. Ийм байна. Өөрийнхөө дур сонирхлоо сонголтоор явна гэж. Хин нэгний талд биш тийм үү? Яг надад үр дүнтэй, надад ач холбогдолтой, надад өгөөчтэй тэр үнний талд л байна шүү дээ. Энэ үл эрхчлөө байхгүй. Тэгэхээр эрхчлөө гэснээс ер нь хувь хүний эрхчлөө бол үе үеийн энэ дэлхийн түүх дарангуулж ирсэн байна. Галилей гэр хорионд хийгээл Бруног шатаагаал тийм үү? Томс Мурыг хаан цаацлаал тийм үү? Тэгэл одоо ардчил, Апиний ардчил гэтэл Сократод хор өгөөл алсан. Тэр үеийн залуучууд одоо оюун санаагаар нөлөөлөд бахар энийг боль. Эсвэл Апинаас яв. Явахгүй бол цаацлна. Тэгвэл цаацлуул. Игээ цаацлуулсан байх ч. Тэгэхээр ийм төрүүлж түүчэл цэрсэн хувь хүмүүсийг дандаа мальхиодог ийм одоо бодол сэтэл чинь төрүүний яриад байгаа чиний мэдхгүй, миний мэддэг, миний байсан, миний одоо зам зарчмаар нь яваад ингээд ирсэн ийм социалист нийгэм шүү дээ. Тэгэхээр манайх бол одоо чи бол айхтар болж харж байгаа социалист систем, коммунист нөлөө, фашист хяналтанд дотор амьдарч байна. Ялангуяа Монголд бол тийм гэдгийн эрхчлөө хувь хүний эрх, өмчийн эрх, төрүүний хэлсэн тэр хувийн өмчөд халдахгүй байх тэр дархан эрхийг бий болгосон, тэр хариуцлагыг хүнд нь май гэдэг өөрт нь өгөөд орхисон тийм боломжийг бүгдийг хаасан ийм социалист систем рүү ухраад байна шүү дээ. Одоо чи бол мэдхгүй энийг. Чи энэ Улаанбаатар юм өндөр шилэн бэлэн байшинтай байсан юм уу? Байгаагүй. Байгаагүй. Хизээ байхдаа дэлгүүрт энэ гудамд машинтай очирддаг байсан. Он ч байрн солигдсон. Дэлгүүрт очирлоо махаа авахгүй, сүүгээ авахгүй, архиа авахгүй алаа. Гэхдээ тэр фейсбүүкээр явж байгаа видеонд дэр чинь зүрхтэйхэн гоё л байсан юм шиг үлээш. Одоо тэрийг мөрөөдөж байгаа тийм. Фейс дээр гарна лээ. Ингээд эргэж мөрөөдөж шүү. Хоргодомор шиг. Тэгэхээр өнөөдөр бидний нэг бачим даалгаал замын төгжөө мөгжөө гэвэл энэ чинь олтондоо хахаад байна шүү дээ бид нар. Бид нар одоо гадагшаа амралтанд хөдөө явах гэж ойчрулж байна. Хөдөөнөөс орж ирээ гэрлүүгээ харах гэж машинд угаартай ойчрулж шүү дээ. Энэ чинь олтондоо хахаж байгаагийн одоо энийг харин зөв голдролд нь оруулахын тулд эрхчлөө одоо би тэний эрхчлөө гэдгийг бол одоо маш товчгоо хариулахад
17 дугаар зуунд Францын 14-р Луи гэж хаан одоо Папрагийн эцэг дээр очиод өөрийнхөө одоо тэрийн зөвлөх Гольбер гэдэг хүнийг очиод энэ төрөөс юу хэрэгтэй вэ асуугаад гээд явуулсан. Нөгөө Гольбер очиод Папрагийн эцэг Папрагийн ажилтай болзоод төрөөс ямар юм хэрэгтэй байна та нарт маа. Тэгээ Лежандер гэж Папрагийн эцэг хэлсэн байдаг. Та нар зүгээр дугаал биднийг орхичих. Биднийг зөнд нь орхичих. Дэлхий өөрөө эрэгдэг. Бид нар ажиллаа хэмээр байна. Бид нар зүгээр орхиод байлаа гэж тэр хүн хэлсэн байдаг. Уухгүй 17 дугаар зуун. Тэгэхээр ийм тогтолцоо хэрэгтэй байна. Эрхчлөөний үзлийг амиа удагчдын үзэл гэж тайлбарлаад. Аа тий. Тэрөөсөө хувь ачаасан. Одоо монголчуудыг тэний үе сайхан сэтгэл хий ярддаг шүү дээ тий. Тэгэхээр энэ хувь ачаасан хүмүүсийн Монголыг ерөөсөө монгол биш болгох гэж байна. Ер нь болж байна. Гүг. Хувь ачаах үзэл эрхчлөө хоёр, эрхчлөөний үзэл хоёр юугаар ялгаатай юм? Аминч үзэл, хувьч үзэл. Тэгээ амиа бодох, хувь хичээх, өөрийгөө бодох гэд би гурван өөр үйл үгээр тайлбарлая. За юу? За амиа бодгоно, амиа бодно гэдэг бол одоо амьд байхын төлөө тэмцэлээ гэж хэлчихэд бол ерөөсөө буруудах юм байхгүй. Хувиа бодно гэдэг бол хэнд ч хаал авалгүй хэнийг ч одоо өөрийнхөө хараата байлгадаггүй. Ингээд одоо хувиан борлуулаад тийм үү амьтанд гай болуулгүй явна гэдэг нь асар том гавья шүү дээ гэж чойном хэлсэн байдагтай адилхан. За өөрийгөө бодох үзэл гэдэг нь энэ хоёроос арай дөнгөр юм. Өөрийгөө аваад явна тийм үү? Өөрийгөө аваад явсан том том дэлхийн бизнесүүд бол жишээлбэл тэр Эндрю Карнеги гэж хүн чинь ёстой өөрийнхөө зөнгөөр явсаар байгаа том бизнес босгоод дэлхийн гангийн үйлдвэрийн том эзэн болоод тэгэл асар их хөрөнгөтэй болоод маш их боёны үйлдэл хийдэг гэсэн өхтөн бүх хөрөнгөө энэ ята зүтэн хүмүүст үлдээгээд явхад тэр боёны нөхсөн өгөөжийн залбираад байна болохоос байсан байна болохоос биш тэр хүн өөртөө хариуцлага өрөөд өөрийгөө авч аваад амин хувийн амбарлуулаад тэгээд ашиг олоод тэр асар их ашигаараа одоо юу гэдгийм хүмүүсийн хэрэгцээг хангаад одоо ажлын бүтээ гэсэн хүмүүсийг боломжоор нь бүрдүүлээд сэтгэлгээг нь өргөжүүлээд ингээд явсан ийм гайхалтай түүх үлдсэн байна. Тэгээд гурван хүнд ийм байд юм байна. Нэгэнтээ хэрэгчлөө гэж ярьсан шээш. Хүнд гурван том үндэс нь байна. Оюун санаа, чиглэл зориг, өөрийгөө хүндэтгэх. Одоо амин хуваа бодох, хуваа хичээх өөрийгөө бодох тухай ярьж байгаа учраас. Энэ гурван том үндсийн дотор гурван шин чанар байна. Оюун санаанд нь сэтгэлгээ, чиглэл зоригт нь ур чадвар, өөрийгөө хүндлэхэд нь бахархал. Энэ гурван үндс нь гурван том шин чанарын нэгдлийн дор тэр өөрийгөө хүндэтгэх өөрийнхөө бахархлын чинь үн чинь гол одоо тулгын чулуу, гол суурь нь юу гэвэл хувь хүний эрх эрх чөлөө. Чөлөө төрсөлдөө. Хувийн юм чинь халдшгүй дарах хэрэг. Ийм л юм байна. Эрхчлөөний дарахлаа бол ерөөсөө одоо жишээлбэл би өөрийнхөө хүснээрээ байж болно. Гэхдээ ноён сосруу ормын хүснээрээ байх замд нь тэг тушаа болж болохгүй. Болохгүй. Тийм ээ. Тий, яг үү. Нэг жишээ байна. 9-р сарын 1. Та бол одоо их эрхчлөөний үзэлтэй. Багш байсан та. Тэгээ нэг сурагчийг өөдөөс үг хэлсний төлөө нэг алгадаад тэгээ сургуулаас гарсан байдаг. Эрхчлөөний үзэл чи хизээс уусан. Тэр хүүхэд зөлөг ингэдэ. Хичээл хийж үзсэн чи одоо хаанаас мэдсэн? Би чиний зөндөөс. Тэр миний ангийн хүүхэд биш. Нямсрын гээд нэг эмэгтэй хөшөө ангийн хүүхэд байсан. Тэгээ нямсрын багш хүүхэд нөгдөөд ингээд чөлөө аваа явчихсан. Тэр хор нөгөө багшийн орнд хичээл ингээд орлоо. Тэгээ одоо миний хүү даалгавраа гаргаад тэр гэрийнхээ даалгаврыг гисэн чинь гаргаад тавилаад хийгээгүй. Хүү яасан бэ миний? Би бол хүүхдүүдтэй их нэлтэй гэдэг. Тэгж гоё хэрцсэн нь та. Хүү яасан бэ? Тий. Хүү яасан бэ миний? Хүү яагаад даалгавраа хийгээгүй бэ гэхгүй юу? Битээ хуц гэж байна. За. Тэгэхээр чи миний хүү яасан миний хүү яагаад даалгавраа хийгээгүй гэдгийг үгний хариуд хуц гэдэг үг чинь бол тухайн үед тий. Тухайн үед. Сонсоол тас алгадчихсан бэ. Эхнийгээ хүүч чинь үстэй аав гэж хэлнэ. Аав ойлаад түнбүшг нөгөө партнд ороосоо хамгуцсан. Тэгэл аавчтай хэлээ. Тэгээ би цагдаа дуудагдсан. Тэгээ цагдаа дээр очисон тэр нь харин эсрэгээрээ сайн болсон. Саадлаг гэж хорон доо одоо ч би. Тэгэхэд ахлах төслөх сүмлэх золтой байсан баха. Хүүхдийн байцагч үсэн. Тэгээд та хүүхд мөхд ингэсэн байна мэн гэх тэгнэ. Тэгээ би хэллээ гэдэг миний буруу би тэгээд баг. Яг үнэндээ чамд ярьж байгаа хэлсэн. Ингэсэн чи ингэлээ. Өөй миний хүүч ягаад даалгавраа хийгүү гэхээр хуц гэхээр чинь бол тэнэглэвш бол хинчил ямар нэг үйлдэл. Чи ягаад даалгавраа хийдгүү юм энэ гэдэг гэсэн. Шил үүдэг. Гүг тийм байхгүй. Яг сая хэлдэг хэлсэн хэрэг л дээ.
одоо тэр хүү мань одоо том болсон сонсож байгаа байлгүй. Ер нь би нөгөө нэг яг эргчлөө ярьж байгаад ягаад энийг голоор нь асууж ийм хэрэг. Эргчлөө. Дур зоргоороо байдал. Тий. Хоёрын ялгаа гэл би ярих гэж тань л та. Тий, тий. Одоо та их дур зоргоороо өссөнийг эргчлөөтэй гэж хэлэх гээд байна. Тэр их дураараа өсчих шилдэ та эрх өссөн мэн. Гэтэ эргчлөөний мэдрэмж нь аа эргчлөөний мэдрэмж нь тэр хүүхэд давхацгаас мэдэрсэн эрх шүү дээ. Би хинээс жайхгүй морио унаад хээр таллаар давхаад чи юу шүү дээ би ер нь нөхөр сурам 10 жилд байхдаа ч дөрвөн баг сургуульд байхдаа ч тэр дандаа багшрын өмнөс өдөө сөргө хэцүүх юм ярьцдаг хөөхд байсан. Жишээлбэл эвлийн өрөнд дараа дүүдэй гэж юм байла. Баян ууны. Тэгээд би хичээлд банхар гэдэг одоо хонио хариулцдаг миний нохо. Надтай их толтно хонио хариулдаг тийм нохо. Нөгөө хичээлдээ мороор яваад гэсэн данхад орсон чинь сумын төв рүү ороод ирчихсэн. Тэр миний нохо. Тэгээд би хичээлээ тарчаад ногоо нуурын тэнд үзэс чи миний нохо бут алдчих миний нохо. Толгой нь мөн. Арьсна байхгүй. Хүзүв чинь мөн. Арьсна байхгүй. Байхгүй. Гэхдээ би тэгэд энэ одоо яагаад миний нохо мохоч би чи ойлгохгүй онцгой ингээд пежиг нүц. Тэгсэн чи дүүдэд дарга ингээд чад хэлсэн сүг нэвлийн хоронд. Яаж? Гэхдээ нохоны тэр арьс яадаг байсан бэ? Тэгээ би чи сумын захаар гаргаад авчиж ороод дүүдэд дарга өрөнд ороод чи тэгэхэд би дөрөвдүгээр хүүхэд байсан гэдэг. Хэдэн он байд чи одоо тэгэхээр? Бас л чанга байсан. 74-с өмнөх 74-с 4 гасгаар хэд 70 он байхгүй. Тэгээ эвлийн өрөнд дарга дараа ороод пижиг нөлөөлнөстэй юм хүмүүс яна авчидээд бүр мэдхгүй тэр контрол алж яссан санаж. Тэгээ манай ангийн Яндан Жомц гэдэг бид нар өвгөн гэдэг юм аа. Тэр маань гадаа хүлээж ирсэн бэл. Тэгээд аргадаал тэгэл хүүхтлэхгүй юу. Өнөө хүн чинь аргадаал одоо бас ухаантай хүн байл хэдэн жихэр михэр өгсөн байгаа маа над. Тэгээ гаргаж. Тэгээд тэрийн ч гэсэн энэ чи юу юм жихэр чинь. Тийм ээ. Миний нохо, хоньо хариулдаг миний нохо. Чамаас илүү нохо. Тий. Дүүдээ ха танаас илүү нохоог гасгалчихсан хүүхтлэхгүй. Тэгэхээр тэгээд л ойлгомжтой байхлаа гэж бодчих. Тийм шүү дээ. Та ингэж нэг дураараа байх тухай эргчлээд өөрөөхөрөө байх тухай ярьж байгаа юм. Эргчлөө гэдэг бол дур зоргоо авир биш шүү. За энийг л би ялгаж хэлэх гээд байгаа юм. Тийм. Эргчлөө бол дур зоргоороо авирлах авир биш. Тэгээд ингэж дураараа байгаад байвал тэр чинь нэг өдөр арай болохгүй маань гэдэг нь тас охин шүү дээ. За чи ингэж болохгүй шүү нөгөө. Зоргоороо авирлах авир биш. Миний эргчлээ нь халдлаа бол. Одоо манай энэ Ахмад дунд үеийнхэн Тинэс дэш их хүмүүс юу гэж үзэж байгаа хэрэг эднэр эргчлөө зоохгүй. Яг тэр өөрсдөд нь таалагдахгүй байна. Эсвэл ерөөсөөл өөрсдийнх нь болшгүй зүйлсүүдийг энэ монголчууд чинь хийгээд дээштэй. Тэр энийг дураараа байгаагийн тас цохгоод байна. Энэ эргчлөө гэдэг чинь буруу юм байна. Ерөөсөө болохгүй мэн гэдэг. Энэ дээр нарийн ялгааг нь хэлж өгч ойлгуулахгүй юм. Зоргоороо авирлах авир биш, хариуцлага. За яг үн. Тэгэхээр эргчлөө өөрөө өөрийгөө хамаагүй хариуцлага. Чи эдийн засгаа өөрөө базаа хариуцлага. За яг үн. Чи ашгаан олох өөрийн чинь хариуцлага. Чи амьд байх хариуцлага, амьдрах хариуцлага. Үн чинтэй амьдрах хариуцлага байхгүй юу? Би түрүү хэллээ шүү дээ, тэ. Энд. Тэгэхээр эргчлөө өөрөө маш олон үүргээс бүрдэж байгаа юм байна. Мөн. Маш олон үүргээс бүрдэж байгаа. Мөн. Дур зоргоороо байдал бол огт биш. Үүргээсээ төрүүлээд ирэх нь байх учиртай. Хонхны эрх өмчийн эрх хоёр байх энэ хоёр бол хүн холбоотой. Яагаад гэвэл өмчийн эрх байхгүй бол хувь хүний эрх яах юм? Хувь хүний эрх нь байгаад өмчийн эрх байхгүй бол хувь хүний эрх эрхчлөө ямар ч хэрэг байхгүй байхгүй. Тэгэхээр хувь хүний эрх би дахиад хэлий эрхчлөө чөлөөт өрсөлдөө тэгээд халдшгүй байх хувийн өмч. Энэ чинь баялагийн хөтөн, энэ чинь баялагийн бий болгоно. Тэм ү төр энүүнд хутгалдахгүй байх хэрэгтэй. Төр энүүнд оролцохгүй байх хэрэгтэй. Төр энийг зохицуулахгүй байх хэрэгтэй. Төр энийг төлөвлөхгүй байх хэрэгтэй. Төр энийг хяндаггүй байх хэрэгтэй. Төр энийг удирдахгүй байх хэрэгтэй. Төр ерөөс оролцоо хол байх хэрэгтэй байхгүй. А төр юу их хэвтэй? Эрхчлөөг дарахчаалуулахын дарахлаажуулахын тулд хүний эрхийг хамгаалахын тулд. Харигсэл хүчрэх хилдээс хамгаалдаг. Тэм ү хүний эрхийг харигслыг хүчлэхээс хамгаалдаг, өмчийн эрхийг дээрэмт онолоос хамгаалдаг. Ийм л үйлдэлийг төр хийнэ. Өөр юу ч хийх. Хойло төрийн хийх ёстой зүйлсийг хоош нь ярина. Эхлээд хойлоныг эрхчлөөгөө сайхан нэг задлаа тамилаа дуусгачмаар байгаа. Төрөл гай болоод байгаа юм л та. Энэ эрхчлөөнд чинь төр гай болоод. За, эрхчлөө гэдэг бол тэгэхээр маш олон хариуцлагаас бүрддэг. Бүрднэ. Тэгэхээр аз жаргалч нь өөрөө одоо хүн болгон аз жаргалтай өөр ингэсэн аз жаргалын томьёолтой шүү дээ. Би ингэж ингүүл 50 байж жаргана. Тэгэхээр аз жаргал хүн болох хүн бүр ихээр их өөр. Тэгэхээр аз жаргалтай байгаад эргчлөө аз жаргал хоёр чинь ер нь хэрэг уялдаатай зүйл юм байна. Уялдаатай. Аз жаргалтай амьдрахын тулд
эрхчүүдээ чинь яг яг жинхэнэ цэвэр хөтөлгөөний болно. Таны аз жаргал юу юм бишээ? Би одоо ямар үед их аз жаргал? Одоо өнөөдөр би чамтай энэ эрхчлөөний үн цэнийг ярьж байгаа да яг бол одоо бол аз жаргалтай байна. Та бүтээлэн тойрож байх та тайзан дээр байх үед бол дэндүү аз жаргалтай байдаг. Гэр орон доон байхдаа би яг нарийндаа гав ганцаараа байхдаа их аз жаргалтай байдаг хүү юм блэ. Номын хооронд суугаад, тая гитараа авчгаад, залхуу хөрвөл босоод, өрөөгөрөө тэнчгээд тэгээд байх бол надад хамгийн том аз жаргал. Тэр гав ганцаараа байхад маш олон зүйлийг ингэж бясалгаж бододог, төсөөлөх бүрддэг тийм үү. Бүр энд байхгүй зохиомж төсөөлөйг бий болгоно. Тэгээд трийг хийчих юмсан гэж бодно. Тэгж бодсныгаа хийчих явсан. Ялангуяа уран бүтээлийн талбар дээр бол өөрийнхөө яг бодож ирснийг баг нэлээд давуулж хийчих байсан. Тэргээрээ амойддаг, тэргээрээ бахархадаг. Энэ бол миний цэвэр жинхэнэ аз жаргал. А би өөрөө хинээс ч гуйгаагүйгээр олж авсан мөнгө миний аз жаргал. Одоо мөнгөийг аз жаргал гэлээгээд одоо сүйд болох байх. Үгүй мөнгөгүй чи нэг өдөр би дээр үд хэлчихсэн гэлээ 92 3 онд энэ герман руу явсан хэдэн шавнартаа хэлсэн гинэ. Тэд нар герман явах гэж байхгүй юу? Одоо та нар герман юм энд одоо архинд орох юм яв. Яваа тэн тоолмоо л гэдэг ингээ явуулах. Тэгэд би жоохон халдсан суусан гэсэн лээ. Халдсан суусан. Муусан юмуд мөнгө хөлөө мөнгө хөлөө мөнгөний араас явлаа гэдэг. Мөнгөгүй бол одоо хүндэрч чадахгүй юм чинь. Цагаа толуулаа гэж. Тэгсэн за ах мөн гэсэн сайхан авлаа даа л гэж бодчих нөгөөд. Тэгээ германд очисон чинь ресторан дээр хоол ундчих байжсэн чинь одоо ресторан дор ноцтой. Мөнгө гэсэн гэж. Тэгээд манай дүүнэр тэгжсэн. Нэг 2 жилийн өмнө над руу яриад энэг би нэг нийтлэл мэтэл бичсэн тэр мэрийг уншсан байснаа одоо таны энийгч бол одоо нэг отоохондоо нэг хүмүүс ойлгохгүй дээ ах. Гэтэ бид нар бол ойлгож л байна. Зүгээр тань тэлэхэд тэр мөнгө бол одоо хүндэрч чадахгүй юм шүү гэдэг үг одоо бидний ороод орсон юм аа. Бид нар герман дээр л анх энийг мэдсэн гэж. Тэгэхээр мөнгө хэрэгтэй. Мөнгө бол хэрэглээ. Мөнгийг олох хэрэгтэй. Мөнгө мөнгөтэй байж аз жаргалтай байна. Ерөөхдөө тэгээ таны хариултаас авахд хүн хүссэн дуртай юм а өөрийнхөө хүсдэг зүйлээ хийхэд хүн аз жаргалтай байдаг байх нь шүү. Хүн болгоно яг үнэн. Хүсдэг зүйлс нь өөр байна. Зарим нь хар тамхиг татаж мансуурахыг хүсэж байна. Зарим нь одоо юу гэдэг юм их одоо бидний одоо хуулиар зөвшөөрөөгүй маш олон зүйлсүүдийг хүн хүсэж байна. А тэр хүсэж байгаа зүйлээ хийж ээж тэр хүн жаргах гад байна. Хүн зон жаргалтай байх нь тайван байх нь тухайн улсын тусгаар тогтнолтой шууд бүрэн бүтэн байдалтай шууд холбоотой учраас жаргуулахын төлөө төр байдаг. За 50 байхын төлөө. Хүмүүсийн жаргалыг одоо аз жаргалаа мэдэрдэг зүйлс нь өөр болоод хувьсаад эхлэхээр аз жаргал над эрхчлөө хоёр чинь зодолдод байна. Тэрийг одоо манай Ахмад үеийнхэн болоод дунд үеийнхэн тайлбарлахдаа арчлал чинь хүнд зохидгүй систем гэж тайлбарлаж байна. Тэгэхээр эрхчлөө аз жаргал хоёр чинь харшилтаад байгаа юм шүү. Цаг үеэс болоод өөрчлөгддөг юм шүү. Би чамтай санал нэг байна. Ардчлал гэдэг чинь юу гэлээ? Хүнд зохидгүй нэг юм гэсэн үү? Тийм тэгж ярьж байна. Хаас айгууд гэж ярьж байна. Тэр үнэн. Тийм таатай нэг юм биш. Ээ чи гайхна. Гайхаас жаргахгүй. Би өөр юм нэхэд нь шүү. Би хов хүмүүс хэрэгчлөө нэхэд байна. За ард түмэн гэд ярьдин те. Ард түмэн гэж одоо би 97 онд хэлжсэн санагд ард түмэн гэж байхгүй. Ард түмний үжил бодлого гэж байхгүй. Хамт олонны үжил бодлого гэж өрөөсөө байхгүй. Хүн нэг бүрийн үжил бодлого гэж би. Хүн нэг бүрийн хүсэл төрөө хэлсэн зориг гэж би. Хүн бүр аз жаргалынхаа төлөө явах зам би. Тэрэнд хинч битгий боо. Ардчлал төр хэлээ шүү. Ардчлал бол цөөнхөн боомлдог ийм тогтолцоо. А харин эрхчлөө жинхэн ёс зүйтэй нийгэм буюу капитализм болвол дахиад хэлээ төрүүний хилээд байгаа хувь хүний эрхчлөө эдийн засаг хувь өмчийг дээдэлдэг ийм боломж. Тэгэхээр ийм тогтолцоо зөв тогтолцоо. Ардчлал чинь бас буруу гэж би хэлэх гээд байгаа. Манайхан ардчлалаа аврыг гэдэг. Үгүй хүн болгоныг өөрийгөө аврах боломжийг нэгэд орхио. Тийм үү? Хүний төлөө гэдэг. Хүн өөрийнхөө төлөө явах замд нь бити гай болоо л гэдэг.
Миний үзэл санаа бол энэ байхгүй. Яг би наадхад ч яриад байна. Өөрөөрөө явахт нь битэй гавал. Өөрөөрөө явахаараа нөгөө үт чинь одоо ингээд цаг үе өөх өөр болж. Одоо бидний үед шийдэл баг багтаа орон байр мөрөддөг тийм ээ. Одоо дутуугийн комплекс гэж хүмүүс ярьдаг болж. Тэр байхгүйга нөхөхийн хойноос явдаг болж. Одоо шинэ үеийн ингээд зөвхөн Монголын биш. Энэ хүн төрөлхтний асуудал болчиход. Шинэ үеийн их хангалан өссөн байна. Энэ хангалан өссөн хүмүүс чинь юу болж байгаа нөхөр? Юмд материалыг зүг санаа зовхоо болж өссөн байна. Тэндээс аз жаргал авах болсон байна. Хүмүүсийг нааш нь харуулж алга ташуулахаас аз жаргал авах. Одоо та бидний одоо бидэрдэг аз жаргалаас шал өөр зүйлийг. Зүгээр л өөрөө ямар нэгэн зүйлийг мэдрэх. Тэр мэдрүүлж байгаа зүйлсүүд нь одоо бидний хуулиуд зөвшөөрөөгүй зүйлсүүд олон байна. Зүгээр л дур зоргоороо байх. Хүслүүд их байна. Тэрийг муу гэх хэцүү. Буруу гэх хэцүү, зөв гэх хэцүү. Энэ дээр одоо жишээлбэл энийг л яриад байгаа юм байна та. Тийм ээ. Энийг жишээлбэл хуулиар зөвшөөрөгдсөн. Энэ өөрөө арчлалыг унгаах шалтгаан, мөн үү гэж байгаа юм. Хүний эрхийг та бол хүнийг өөрөөр нь байлгахын чөлөөтэй орхилдог чинь эдийн засгт олдож чинь. Эдийн засгийн чинь суур нь өөрөө нэг хүн өөрөө аливаа юм арвилах тий? Өөрөөрлөх юм бол бас л нөгөө нэг капиталист хэв шинжтэй. Ер нь хувь хүн хуулийн хүрээнд хуулиар зөвшөөрөгдсөн бол юу ч хийж болно. А хуулиар зөвшөөрөгдвөл юу ч хийж болохгүй, хэрхэмч болохгүй. Зоргоороо авирлах хариуцлага хоёрын чинь одоо ялгааг нь би ингээд гаргаад хэлээтэй гэж бодлоо. Тэгээ би сая юу гэж бодлоо? Хуулиар ингээд хаагаад байна л да. Одоо бүхэл хүслүүдийг хааж. Аа тэгээ хууль. Хүнтэй хамт төрсөн хүслүүдийг хуулиар хааж. Зөрчлийн тухай хуульгээ гаргаад ирлээ тийм үү? Тийм. Зөрчлийн тухай хууль гэдэг бол хүний эрхийг дээд зэргээр зөрчиж байгаа. Онсны зөрчлийн гэдэг л үг л баг. Хүний эрх, эдийн засгийн эрх тийм үү? Бүх юмыг боомлж байгаа ийм одоо зөрчлийн тухай хуулийг бол би устгах хэрэгтэй гэж үзэж байгаа. Зогсоох хэрэгтэй гэж үзэж байгаа. Хууль хүний хамгаалахаар хүн нь аяндаа хуулаа өөрөө өмөрд юм аа. Ийм тогтолцоог л би болохгүй бол бид нэр мянга ардчил яриад хэрэггүй. Би бол ардчил бол одоо өнөөдөр бид очихдоо ардчлыг шүмжилж штт. Өнөөдөр ардчил аврах гэж яриад байгаа юм аа. Ардчил чинь цөөнхөн бомлдог л дарангуул. А ханин харин за одоо төрлөө би аяндаа орно. Тийш орох гэж байна. Төр цомхон чадварлаг бүтцтэй илүү 7 одоо хэрэгцээгүй ийм олон мянгатнууд олон янзын бүтцүүд байхгүй маш чомхон авсаархан татвартай ингээл түрүүний хэлдгээр хүм бүрд гай болохгүй л явах одоо тогтолцоог зөв төр гэж би үзэж байгаа. Хин хэлсэн манай нэг алдартай ерөн наригч хин гуй хэлсэн байдаг шүү дээ чи. Нямбугийн нэмдэрч байгаа. Хурууны юмныхаа хөвршгүй, алганы юмныхаа арилшгүй, өндөгний юмныхаа өөрчлөгдөшгүй, миний хэ, минийх гэж. Яагаад хүнийг заавал энэ хурууны хэгээр таньдгийг? Тийм баха? Тэгэхээр би чи татгацшгүй хувь хүн ухраас татгацшгүй өндөр сэтгэлгээтэйгээр одоо чиглэл зорилгоон баримжаалаа. Тэгээ ур чадвартай бүтээл юм хийгээд яваа. Энэ бол зөв хүн. Энэ бол зоргоороо биш эрхчлөөтэй хариуцлагатай байгаа хүн. А чи тэр үнэ ганган гоё сэжим гаргана лээ. За ингээд эрхчлөөтэй байна маань хар тамхи татчих байна, матж байна гэж байна те. Энэ бол өөрөө олсон мөнгө биш. Энэ өрөөлийг зовоож, альтруизм хийж, рационал ус хандлагаар, рационал хандлагаар явж байж олсон хөрөнгө мөнгө бол зүгээр л үн цэнгүү байдаг. Үн цэнтэй шарын хөлснийхаа амтыг мэдэрч өөрийнхөө зүтгэлээр олсон ийм юмд бол хүн ариг гамтай байна. Тэр олсон ашгаа улам одоо өнөржүүлэх, улам дэлгэрүүлэх бодлоготойгоор ажил үсээ улам тэлхийг бодно. За өнөөдрийн одоо нэг гажигтай тогтолцоо энэ ардчлалын чинь гажигтай тогтолцоо юу гэвэл 2000 оноос хойш энэ гажаад эхэлсэн юм байна гэж би харж байгаа. Энэ онцгой эрх хэдэлдэг нэг явдал байна шүү дээ. Тийм үү? Эрх мэдлэр далаа айлгах мэдээлэл ойр байгаагаараа том эрх хэтлэх за социализмын үр бол арын хаалгадах тийм үү хит лоббидах танил тал арах тийм үү ийм явдлууд ч болвол одоо хувиа бодох өөрийгөө бодох амиа бодох гэдгийг одоо жинхэнэ хамгийн бохир амиа бодож бохир заваан аргаар өөрийгөө авч явж байгаа хумхай зам болвол одоо сайн миний хэлдэг үйлдэл үү тийм үү
хэлдэг шүү дээ. Ирэх мэдлээ мэдээлэл доор байгаараа ингэх тийм үү? Онцгой тусгай ирэх идэлх ч юм уу юм зарим компаниуд тийм үү? Тэгэхээр энэ бол одоо байж болохгүй. Тэр чи хууль ярьсан учраас энэ бол хуулийг гажууд болж байгаа. Нөгөө эрхчлөөг байхгүй болгож байгаа, эрхчлөөг устгаж байгаа. Зоргоор авирал хавир гэж юм чи эндээс цэцгэлээд байгаа учраас энэ одоо хард тамхин дондох ч юм уу? Өөр одоо бусаа хулгайл өөр дондох ч байд юм уу? Ийм ийм байгаад байгаа. Тэгээ энэ бол энэ олон янз бүрийн одоо дохиогүй хууль дүрмүүд янз бүрийн одоо давхарцсан янз бүрийн татварууд илүү дутуу даатгалууд энтрийн одоо гай уршигаар бий болсон юм байна гэж би хардаг. Та түрүү хэлэн лээ. Төр одоо их цомхон бүтцтэй байгаа. Төрийн оролцоо айлуулах нүдэд байгаагаад тий. Тэгээ ер нь хүмүүсийг л өөрөөрөө байх нөхцөлийг нь хийчих юм бол хүмүүс өөрөө өөртөө аваа авчдаг юм аа гэж хэлж байгаа юм. Энийг бол ингээд ер нь арчлалын тухай ярьдаг ойлгодог хүмүүс бол бүгд ойлгож байгаа юм байна. Ойлгож байгаа. Тэрүүн бас та хэллээ. Та хэллээ ч яах вэ? Ер нь ингээд хүн бол хурууны хэшгэ давтагдчихгүй. Давтагдчихгүй 7 тэрбум мөн зэрэгцээ. За болио Монгол улсад давтагдчихгүй. Хоорондоо үл давтагдах 3 сая хүн зэрэгцээ дайтахан эрхчлөөтэйг өөр орших. Яаж орших вэ гэхийн тулд эн дээрээс нөгөө нэг төрийн бүтсэн мэт дараагийн нөгөө нэг энийг ойлгосны дараа дараагийн юмнууд нь гарч ирнэ мөн. Эхлээд бид нэр ерөөсөө л хүнд эрхөөгөө ихтсэн юм байна. Анханасаа. Өө бүгдээр эрх дураараа тэг байц. Тэгвэл тэрийг гүйцчихв үү. Өөрөөр хэлэх юм бол барилгынхаа хундамыг тавьчаад энэ бүтэхгүй юм байна. Гэт зүгээр хундамн дээрээсээ 9 давхрыг төсөөлж хараад одоо болийг сөрөгийг нь усаар чивүүлээд сууж байгаатай адилхан болчиход байна л да. Тэгэхээр энийг одоо энэ 3 сая хүн давтагдчихгүй 3 сая хүн зэрэгцээ дөрөх ухааныг л хүн ер нь ямар амт юм бэ гэдгийг та одоо сүүлийн үед ялангуяа энэ эрхчлөөний философи хөвч үзлийн энэ тухай өөрийгөө аваад явах үзлийн тухай судалж байгаа. Тэгээд эндээс би таныг ухаан олсон болов уу илүү бас ухааны юмсан болов уу гэж л би танаас ингэ лавлаад байгаа. Дахин лавлаад байгаа. Яаж энэ нэг давтагдчихгүй 3 сая хүн чинь зэрэг оршоод иж болд юм бэ? Нэг нь ингээд эрхчлөөтэй байна ингэж явна гэж бодож जैन. Нөгөөх нь шал өөр юм хүсэж जैन. Хүсдэг юмнууд нь өөр байгаад тий. Тэрийг яаж нэгэн шумуунд оруулаад эмгэгтэй цэгцтэй байлгад юм бэ? Ер нь тэгж болдгоо учраас энэ дэлхийн чинь дахиад буцаад нөгөө арчлаасаа ухрах алхмуудыг бүр нөгөө арчлын өлгийгөөс нь ахуулаад эхэлж байгаа юм биш үү? Гэдэг энэ бодлууд хүмүүст байна. Танд юу гэж бодогдчихэв? Энд ч одоо тэгэд болохгүй юм. Ер нь ингээд олон хүн чинь олон өөр юм хүсдэг 3 сая хүн зэрэгцээд яг энэ эрхчлөө гэж чинь идлээд арчлалтай га мөр зэрэгцээд явах юм боломжтой юм боломжгүй. Энэ ардсан тогтолцоо чинь хитрхи данхаж чадаа шүү дээ. Арчлал данхааж байна. Тэ. За, арчлсан тогтолцоо чинь хитрхи данхааж чадаа байна. Арчлал данхаагаад энэ арчлж ерөөсө данхаач амжаагүй байгаа юм биш үгүй юу? Үгүй, арчлал чи өөрөө данхааж чадаа шүү дээ. Би арчлыг шүүмжлэдэж штэ. Гэхдээ харин та арчлыг юу гэж үзэж байгаа бол одоо тийм олигтой тогтолцоо ууш гэхдээ хүндрэлтэй одоохондоо иймийг өнөөс илүү гээ. Олоогүй байна гэж Черчилль хэлсэн юм байл л дээ. Байна л л дээ. Тэгэхээр би юу гэж үзэх гэж байна гэхээр зэрэг чи ингээд энэ хувь хүний эрх өөрийнхөө үнцнийг мэдэх эрхийн тухай та ярьж байна гэж байна. Аристотл, Адам Смит тийм үү, Джон Лок ч гэдэг юм уу. За тэгээд Милтон Фридман, Фридрих Хайк гэдэг энэ суутнуудын энэ эдийн засагчдын бүх судалгаануудыг одоо энэ Ангринд гэдэг хүн судалж уншаад бүгдийг. Тэгээд дундаас нь за энэ юм байна. Шинэвэл надад арчил чинь биш байна хөөе. Наа чи данхар төрийг үүсгэдэг хамгийн том гай байна. А тэгэхээр жинхэнэ ёс зүйтэй капитализм гэдэг юу гэхээр зэрэг тэр төрд ямар ч өмч байхгүй. Хувийн өмчийг дээдлсэн баялаг бүтээгчд нь манлайлаад явдаг. Баялаг бүтээгч нь хараа эндэн ажлын байрыг бий болгоод явдаг. Хүмүүсийн аж төрх амьдралыг хэрэгцээг хангаад явдаг бодлогод төр гай болохгүй л бай. Тийм. Гэт байхгүй юу? Тэгэхээр би бол энэ одоо яг үнэн хэлэхэд би бол улаан Ангринд ист хүн. Тэр 3 жүжигийн тайзнаа найруулсан тавьсан 3 уран зохиолын номыг уншсан бүх номуудыг судалж үзсэн. Тэгэхээр ерөөсө хөдөлбөргүй бүр баталгаатай юм хэрэгтэй шүү дээ. Баталгаатай үзэл санаа хэрэгтэй учраас би энэ хүний үзэл санаатай яг нэг дор давхцаад яваад байгаа. Чи тэрийг ажигладаг, би мэдэрдэг. Тэ, тийм юм. Тэгэхээр би одоо энэ одоо 10 хэдийн янтай юм анах. Тэр үү? Тий. Тогтолцооны гажиг байгаа манах.
Эхлээд энэ тогтолцоо арчсан тогтолцоог энэ данкар арчлын төрийн чинь нураах хэрэгтэй байна. Яад нураах вэ? 14 яамтай биш ээ 9 юм уу 8 яамтай байя. Дэд сайдуудаа болоо. Авилгалтай тэмцэх газар гэдэг нэг данхар бүтц гараад ирсэн. Энэ цагдаагийн ерөнхий газрын хаан дэргэд л тэр эдийн засгийн гэмтрэгтэй тэмцэх газараад байваа болоо хаваас. Дахиад нэг том байшин, дахиад нэг санхүү мөнгө тийм үү? За тэгэл санхүүгийн зохицуулах хороо мороо гэд ямар ч хэрэгцээ байхгүй тэр сангийн яам дээр л байт юм аа тийм үү? Ингэж цомхон чадварлаг тэр дотор нь орж байгаа хүмүүс нь боловсрол, тарих, толгойн хөвд тураалгүй тийм үү? Тарих ажлын хийдэг булчин зангирдаг. Тийм учраас сэтгэлгээний том цар хүрээтэй гэж бид түрүүлсэд оюун санаа чиглэл зориг өөрийгөө хөндлөх гэдэг агуулга дээр л биэрэгж ярина. Ийм байж байж гэмээн энэ данхар арчилсан гэд нэр авсан данхрыг чинь нураах хэрэгтэй байхгүй юу? А тэгээд төр ганцхан хүний эрхийг хамгаалах өмчийг дээрэмт онолоос хамгаалах л үүрэгтэй. Өөр юу ч хийхгүй. Ийм тогтолцоор энэ өөрөөр хэлбэл тогтолцоогоо үндсээр нь өөрчлөхгүй бол тогтолцоо та үндэс шалтгаан гэж үзэж байна. Тий. Дүүн нь болохоор тогтолцоо бол үндэс шалтгаанаасаа үүдсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ эрхчлөлийн үзэл суугаагүй хүмүүс төр 1000 тогтолцоо босгоод нураасан ч болно шүү дээ. 1000 бүтэлсэн гэж босгоо. Нэмрэггүй шүү дээ. Би хамтаа санал нэг. Тэгвэл одоо энэ харин тийм. Тэгэхээр бидний даалгавар юу байх нь вэ? Одоо ингээд засаглалын ингээд өөрчлөлөл ингээд бүтцийн өөрчлөлөл ингээд байхаас илүүтэй яах ёстой вэ гэхээр хүмүүс чинь нэг эрхчлөлийн жинхэнэ төрүүн таны хэлдэг амиа аваа явдаг үзлээ чинь яасан. За би одоо яг ахмад юу одоо дуусчихсан шүү. 90 оноос эхлээд бид нар гэгээр л толгойг нь хайчих. Энэ бол одоо бидний том алдаа. За тэр. Тий. Одоо би юу гэхээр зэрэг энэ тогтолцоог өөрчлөхийн тулд энэ төр засаг маскыг шүүмжилээд яриад нэмэргүү. Тий. А нэг арга байна. Нэг одоо ойлоо гаргалгаа хайгаад шүү дээ. Би бол их баярлж байна. Твиттер өнөөдөр юм гаргалгаа хайж ярьж шүү дээ. Тэгэхээр нэг арга байна. Одоо яг данхайсан ч бай, донхойсон ч бай тийм үү? Энэ нөхдүүдээс хүмүүс адагла лодой самбуу гэдэг их хурлын гүшүүр хэрэгтэн би сонгогч малчин. Уучлаарай лодой самбуу. Та эрүүл мэндийн бичиг авчирсан уу? Сэтгцэн янз бүрийн байхгүй хүүхэ. Тийм үү? Хүүхэ, та малын хөлийн татварыг яаж бууруулах юм? Надад ийм татвар энэ намайг шулаад байна. Энэ шулгыг яаж өгсөх вэ? Гэдэг хэмжээний тарихтай сонгогчтой болж байж сая өөрчлөгдөн. А чи яг ийм яриулах гээд байсан байна. Тэгэхээр би бол ер нь залхууралгүйгээр одоо мэдгүй 30 60 жил орно. Би үзэхгүй, чи үзэхгүй. Чиний хүүхдүүд, чиний зэнерэл тэр эргчлөө ч юм уу үзнэ. Бүр үзнэ гэдэгтэй ихтэй. Тийм учраас би хэлсэн үг гэдэг үг хэлдэг. За их сайн байна. Би үзвэл бүр сайн байна. Яг чиний үе үзвэл бүр сайн. Би баярлаж байна л да. Би ягаад чамлаад байна гэхээр зэрэг бид нар 1990-с 2000 оны хооронд нэг үүр цайлгаад алдцсан. 1990-с 2000 оны хооронд эрхчлөөний үүр цайгаал алдцсан. Арчил арчил гэж ярьж байгаа. Би арчлыг шүүмжилээд байж шүү дээ. Тийм ч учраас өнөөдөр Монголд арчсан нам баггүй. Монгол социалист нам бэ, Монгол коммунист нам бэ, Монгол фашист үзэл бэ. Монгол тийм эрхчлөөний чөлөө төрсөлтөөний юм юус баггүй байхгүй. Ерөөсөөл онцгой эрхэдэлдэг тийм үү төрөөний хэлдэг юм л юм явж байгаа. Тэгэхээр баг сум болгон дээр би сая сонгуулаар ингээд хөвсгөл хинтээ явсан. Өөрхийн нэг юм барьад ав явуулчихлаа, нэг нь байх гэдэг шүү. Тэгээд би хүмүүстэй сум нэгж баг болгон дээр яг чамтай ярьж байгаа шиг ингээд ярихаар зэрэг хүмүүс чинь биш гэж. Би нэрээ яагаад ажиллаж болдог. Намайг хэн боогод байна? Надад би юу гараад утсан гэдэг энэ үжил санааг нь бид нар суулгаж өгөөгүйгээр энэ өөрийгөө бодох үжил санааг нь маа гэд бодтой рационал суулгаж өгөөгүйгээр алдаа. А төрний рационал хандлага байхгүйгээр бөө алдаа. Төрн дандаа одоо залилах мэхлэх юм яваад байгаа байхгүй. Тэгэхээр би танай нэвтрүүлгээр дамжаад чамтай хамт сууж байгаа би нэг юм шаардна. COVID-19 гээд гараад ирлээ тийм үү? Энэ COVID-ийн үед Монголд одоо тусламжаар явуулсан 850 сая доллар уу 900 орчим тэрбум төгрөг хайцсан нэгж болоор нь ард түмэн тайлбарлах сонгогчлоо та нар сонгогчдын саналыг авсан тийм ээ? Ямраач авч, хуураач авч, залилаач авч. Одоо энэ эдгээр тайланга тавиадах. Эрдэнэ төлөвлөрийг та нар онцгой байдалд аваад жил гарan болж байна. Энэ онцгой байдлын үед эрдэнтийн тайлан баланс, эрдэнтэй саан юу хаашаа оршиг тайлаг натах. Тэгээ оюутлогоо зүхэд байгаа оюут толгойхон тухай тайлаг натах. Хутлаа битэн ингээд морин дээлдэгээр давхаа тарих бузартуулад бай. Тарих угаана гэж хэлдэг үгүй.
тарихын харин бид нар энэ бузраас угаах хэрэгтэй байхгүй нөгөө түрүүний хэлдгээр хувь хүний өөрийгөө батмад хүчлэн мэдлээ чи өөрийнхөө амьдралыг аваад чиний зовлон бол чиний зовлон чиний жаргал бол чиний жаргал хүний эрхэнд жаргахаар өөрийн эрхээр зов хүний эрхэнд зов жаргахснаас өөрийн эрхээр хүний эрхэнд жаргал зовсноос өөрийн эрхээр зов жаргах тэг энийг л хийч хүн бүр 3 сая хэдүүлээ хийя гэт ингээд дайрах ийм оюун санааг нь тарихийн ингэж угааж өгөхгүй болохоор эдгээр тарихийн бузарт болоод байна тийм үү. За тэгээ 5 толгой молгой байд юм уу жишээлбэл хараа ингэж байгаа юм л да. Сая 26-нд Герман руу Монгол манай хүүхдүүд энэ миний танд хүмүүсийн хүүхдүүд мөхтүүд явлаа шүү дээ. Тэгсэн чинь манайхан болохоор зэрэг шинжилгээ авч явуулах таа гадагшаа явж байгаа нь 150 сая төгрөг авчих. Ойлгож байна. Тэгээд Германд очиод шинжилгээ дахиад авч явах таа 150 биш Монгол мөнгөөр 50 сая төгрөгөөр авчих. Шинжилгээг нь авчаад зүгээр яв өөртөө анхааралтай бай. Тийм үү? Чи өөртөө анхааралтай бол бусдад гайвуулахгүй. Бусдад гайвуулахын тулд чи эхлээд ирүүлвэ. Чи гэр орноо ирүүлвэхын тулд би ирүүлэх хэрэгтэй байхгүй. Гэрийн эзэн ханиад хүрэх ирэхгүй. Гэдэг ийм одоо том үнцнийг өөртөө шаардаж байж сая бид нар эрхчлөөний тухай яар. Одоо энэ яг энэ эрхчлөөний үнцэн чинь чамд байгаа, чиний гарт байгаа. Чи зовж байгаа бол тэр зовлонго өөрөөсөө ол. Жаргаж байгаа бол чи жаргалаа улан батраа гэдэг үн цэнийг хүн болгонд суулгаж өгөхгүйгээр хүн болгоны гэгээр үлхэхээр явахгүй. Одоо саяын сонгуулийг харж байхад бол арих байна тийм үү? Тэгэл хөрхи худалдагдаад өөрөө өөрсдөө ингэж зарчиж байгаа ус чи ямар сайн төр байгуул чи. За хоёлоо яраагаа босоод орно. Та нэг ингэ явцдаг нэг тийм. А би ч явцдаг. Ингээд яваад байл. Яваад байна. Би одоо өрчихэд таслаад бай. Ингээд нөгөө яаж ингээд олуулаа байх вэ гэдээ ингээд ярьсан. За тэгээд ориглон хүмүүс өгөөч. Өө тийм би танд өгье. Ориглон. Би ч удаан хаанах юм даа. Тэгээд яаж одоо тэр бид нар ингээд хүмүүсийн эрхчлөөтэй амьдралыг бий болгох вэ? Тэгээд ингээд ад жаргалтанд хүрэх вэ гэхээр хүмүүсийн эрхчлөөтэй байх нь хүмүүсийн эрхчлөөтэй байхын тулд зөв тогтолцоотой болохын тулд хүмүүсийн эрхчлөөний үнэл мэдрэмжтэй амиа боддог тийм ээ өөрийгөө амиа даага явж чаддаг сэтгүүтэй болох хэвээр байна. Тэрэн дээр ингээд алдсан юм байна. Одоо яах вэ гэхээр одоо бид нэр яг энэ үслийг тараах болчиход байгаа түүгээ болчиход байгаа. Яг чи одоо яавал аз жаргалтай байх вэ гэхээр чи жаргаж ийж бүгд жарга. Тийм одоо би өөрөө зовхон тул хүнийг зовоохгүй энэ эрхчлөөний хариуцлагын одоо үнэн амин сүнсэн тийм ээ. Тэгэхээр энэ эрхчлөө гэдэг чинь өөрөө ухаан юм байна л да. Их ухаан юм байна. Тэрнээс ингээд тэнэглэл юусоо биш юм байна. Сэтгэлийн хөдөлгөөн биш. Биш. Их ухаан юм байна. Тэгэхээр эрхчлөөг хүмүүст мэдрүүлэхийн тулд одоо ингээд мэддгүүд нь хэлэх шаардлага гарч байна. Дээр нь ингээд одоо жишээлбэл бид нарт энэ Библи гэдэг шиг ингээд бариад аваад багаасаа ингээд үзээ судлаа гэр бүлээрээ ингээд танилцаад өсдөг амьдралын дүрм алга. Дүрм хийгээд өгөөч шээ гэж. Тэгэхээр одоо бид нар хинээр хэлэх вэ гэхээр хүмүүс ингээд хинээр заалах гэж заалах бид нэр арчлал ярддаг, эргчлөө ярддаг бүх хүмүүсээс маш нарийн хэмжээнд ингэж асуух хэрэгтэй. Та бол их өөрийнхөө хүн гэсэн. Өөрийгөө алдаж үтсэн үү? Өөрийгөө бусдад өгчхөөд шаналж үтсэн юм ер нь. Эргчлөөгөө тий. Би гуй юм байна. Гуй гэж үү? Та одоо найзуудаа санаа зовж байгаа. Тэ мэ? Найзууд чинь таны үзэл бодлоос зөрүүтэй таны хувьд муу зүйл хийх юм бол та наазыгаа хайрлах уу? Үгүй яалаа гэж юу гэнэ? Найз чинь та наазтай хайртай. Найз чинь гэхдээ таны үнэт зүйлээс давсан муу юм хэвэл юу ч зөвшөөрч. Зөвшөөрөхгүй. Юу ч зөвшөөрч. Одоо ингээд баримтлагдаад хоригдчихж байгаа найзуудаа та харамсаа санаа зовж байгаа юу? Санаа зовж байна. Яг нэг үг өнөөлөхэд ах нь одоо өнөөдөр 63 настай. Миний ингээд багасаа одоо 10 жил нэгдүгээр ингээс хулаад өрхөд явсан нөхдүүдийн дундаас миний үеийнхэн одоо надтай их дотн дэндүү их дотн байсан хүмүүс маань бурхан дотчлаа. Тэгээд энтэй ингээд цаа зэрэгцээд ингээд улс төр үзэснааны хувьд нэг чигт явжсэн нөхд тийм шоронд барай хийчлээ. Гүнхтэй. Би ялангуяа чи намайг хамгийн гүнхтэй үед ингээд уулзаж ярьлаа. Би бол тэрэнд их баярлж байна. Ягаад гэвэл эн чин бол миний тэр гонгийг нэг жоохон гэж задлж өгч байгаа явдал болж байна. Яг үнэн хэлэхэд бол. За баярлалаа. Өөр үндсэн асуулт нь. Нөхөрлөл зарчим хоёрын аль нь үнэтэй? Зарчим. Таны үед. Зарчим. Тэгсэн хэрнээ та нөхөрлөл санаа зовоод байна шүү дээ. Зарчмаа даваад нөхөрлөл санаа зовоод байна шүү. Зарчим зорилго нэгтэй байгаа учраас нөхөрлөлтөө үнэтэй нэг юм.
тийм зарчим зорилго нэгдэхгүй бол яах вэ? Үгүй нөхөрлөл дунд чи найзууд дунд чи төрөөс төрсөн тэр бомтонгууд байгаад байвал та яах. За би одоохондоо бол миний яг анзаарч байгаа танаа одоо үеийнх нөгөө та хэлдэг яг үнэ. Тийм тийм. Одоо миний анзаарч байгаагаар яг надад бол одоо ингээд юу гэдэг юм бүл чил төрөөс ингээд төрсөн тэр өмтө энэ гэсэн надад одоо тийм байна гэх бодлогоо надад ирээгүй. Дансыг хараагүй гэж. Байхгүй, хараагүй. Би хүний данс юу гэж харах вэ? Өнөө хүний төрөвч сөхөж тоолж, хүний мөнгө тоолж суухра өөрийнхөө мөнгөийг тоолж оруулж, хүний гэр орныг яагаад сайхан болчихоо гэдэг нүдэн орлуулж байгаа оронд өөрийнхөө гэр орныг өөдөнд татдаг гэдэг зарчим байдаг. Тийм. Огт бизнес хийгүүгээр ингээд төрд ингээд насаараа зүтгэж хагаад, төр зүтгсэн ч юм уу, өөрийнхөө төлөө зүтгсэн ч юм уу, таны хувьч үзлэр. Тэ мэ? Бидний хувьч үзлэр өөрийнхөө төлөө явдаг штэ хүн. Нийтийн төлөө явдаггүй. Тэгэхээр ингээд өөрийнхөө төлөө явахдаа бусдын боломжийг аваад ямар ч бизнес хийгээгүй баяжсан найз танд олон бий. Байгаа шүү. Жишээлбэл хэм. Өө олон бий л жишээлээ. Одоо хүмүүс та над руу битээр одоо энд ингээд айгүй олон хүн үзэж байгаа. Тэд нэр ингээд бүгд дор бүрийн нэр хэлэн. Тийм учраас та хариулахгүй бол энд бодохгүй бол бүгд дор бүрийн нэр хэлж байгаа. А тэр гэд ингээд нэрнүүд бичиж байгаа. Та хиний нэр бичиж байгааг мэдчих л одоо. Хиний нэр бичиж байгаа. За одоо би бол одоо өнөөдөр нэг амтын хүний нэр хэлээд хэлэмгүй байна. Ягаад гэвэл одоо өчнөө нэр зураач байгаа. Жишээлбэл одоо манай найз Элүгдэрж бол энэ Хорвогийн хамгийн адгийн хүн болж байна. Тэрний амин найз өнөөдөр Монголын төрд гараал хамгийн мундаг хүнээр тодорчл байна тийм үү. Тэгэд энэ бол одоо яг үнэлж болох үнэлгээ бол биш гэж би харж байгаа. Цаг хугацаа харуулна. Бодит байдал харуулна. Аа зүгээр одоо албан тушаалд очиод заар саар одоо бие тоосон ч юм уу тушаалын манд төрсөн ч юм уу магадгүй жоохон эрэх тарах хэдсэн тийм гим согоо байгаа байх эднэрт байдаг ч үгүй би тэрийн одоо нэр нүрэн дээр нь одоо хэлж ирсэн удаач байдаг. Тэгэхээр би одоо юу гэдэг чи тэрүү хэллээ штэ. Нөхөрлөл зарчим хоёр айл нь үтэй гэж байгаа. Хоёрын зарчим нь үнцэнтэй. Тийм таны зарчим бол тэгж хүмүүсийн боломжийг болож болохгүй ш. Болохгүй. Зарчим миний зарчим үнцэнтэй учраас хүмүүст одоо амьдрах боломжд нь гай болсон бол би хэзээ ч өвлөрөхгүй. Хэзээ ч өвлөрөхгүй. Одоо тэгээ өмөрөөд байгаа юм шиг зах цухаас нь. А би юу? А би бас өмөрнө. Тэр. Тэр харин а яагаад өмөрч өгнө гэвэл байна шүү дээ. Энэ бид нар нэг аливаа зүйлд яг нотлогоогүй энэ нийгмийн нэг аюул болсон шүү. Аливаа хүнд, аливаа ажил үйлс бүтээл юмд нотлогоо байхгүй хандаад сургаар л тавиад байна. Сургаар бүх юм сургаар явж шүү дээ. Тэгээ сургаар малыг олдог болохоос сургаар хүний дотоод мөн чанарыг тань гэдэг бол онжин жоо. А эхлээд хүн өөрийгөө олж байж, өөрийгөө таньж байж, өөрийгөө харилж байж л үнснээ мэдэрнэ болохоос биш гэж би үздэг. Тэгээ нарийн даа би түрүүхэн хэлсэндээ урлагч бай, уулзтурч бай, хүн болгонтэй тийм таарамж муутай гэдгээ би хэлсэн тийм үү. Тэр таарамж муу нь бол манай хүмүүсийн одоо онцгой эрх төрхөн эдэлж байгаа гажуу үйлдэлтэй би бол нийлэхгүй. Арт кино театрыг аль зарчмаараа та тэгэд овчлаад хөвд авчихсан. А тийм 2005 онд юм байна. Мэргэн банк болтугай хотын засаг дарга намбарын кэрга ерөнхий сайд улсын их хурлын дарга за ерөнхийлэгч болох энэ зам зүрийн хугацаанд одоо 97 сая төгрөгийн өртөө байсныг өрийн тэглэж одоо дараад тэгээ 300 гаруй сая төгрөг 400 орчим сая төгрөг гэдэг хаа за бид тэр тоог нь сайн мэдэхгүй байна. Таас бичиг баримт нь байгаа. Ингээд 14 хоногийн дотор худалдаад иргэдийн хурлмөрл нь хурлдаад за ингээд овчлаад авсан. Та энэ дээр бол би санал тавьсан би мэрэгжлийн уран бүтээлчин энийг нэг аттайхан театр болгох юмсан гэж мөрөөдөж гэнэ. Гээд санал тавиад иргэдийн сайдд хандсан. За тэгээд сурурын бол одоо нэг кино театр энэ төр юм урлагийнхаа мэрэгжлийн чиглэлийн юм аваад явуулгүй яах вэ? Тэр ном журмаар нь одоо тэр үеийн хөл дүрмээр нь одоо зохицуулж өрд юм аа биз гэдэг. Гэхдээ дурхтайгаа яриад миний нүүрэн дээр яриад тохироод ингэсэн. Билгэсэн юм биш танд. Тэр зэ инх бол дурхч нэг таныг твиттерт ороод ирсэн. Та нэг юм хэлсэн зөвүүлээд зүүдсэн юм байгаа биз? Гэхдээ танд хэлсэн шүү дээ твиттерээр. Аа тэгсэн. Сосор оронд хувьсгалт нам Ардын нам театр билгэлээд
Тэгээ тэр нь одоо өөрөө төлж явж байгаа. Тэгээ арс намаа дандаа муулж явдсан гэсэн. Амьдрал төрөөсөн би бэлэгэнд одоо төр мөрийн хавцаас бэлэг авч үзээг. Тэр хоёр чинь сууж байгаа за ингээд цэсур арамд үгийгцсэн юм шүү. Агуу чи сонгол шалгуур дуудлага болж байгаа гэж. Яалаа гэж. Тэр үед чинь хүүхдийн театр, энэ мэрэгжлийн урлагийн байгууллагын кино театр, өргөө кино театр матч гэдэг юм аа тэнд нөгөө ажиллаж байсан хүмүүст нь төрөсийн давуурх гэдэг юм орхиж байсан. Яг тэр үеийн хөвчлийн хуулийн тийм байсан. Тэр номор нь л авсан юм би. Тий. Тэгж байгаа зүйл өөр юм болгоцсон. Тий, тэр бүх өөр мөрийн төлөөд за тэгээд 14 хоногийн дотор мөнгө төгрөг шилжүүл гэсэн тэр хотын өмчөд шилжүүлд юм байна лээ. Тэр шилжүүлгийн хийгээл тэгээд авсан. Инк хоёр надад лойерд болж харагдаач. Надад билег өгч үзэгдэж. Мөн үү? Ийм юм. А зүгээр зандаа хөгийн инк холд бол одоо бэлгэлцсэн гэж зүйтэлсэн юм байгаа. Би баярлж байна. Надад одоо хөрхийн инк холд өмнө нь айгүй бол соод арт театрыг бэлгэлчих гэж өөрөө бодож ирсэн байгаа шүү дээ. Тэгээ театр яагаа хийхгүй нь болохгүй байна мөрийг. Болохгүй байна. Газрын нүүн хөргөж байгаа зарах гэж байна. Хотын төвийн байрлалч одоо жигтэй хүнтэй болох. Тийм гинлээ. Би тийм бодол байхгүй л байна. Тэгээд зараа хэл давах гэж байгаа юм энэ төр гэнэ цууд харна лээ. За яг тэр бол хүмүүсийн одоо амны зугаа тэр гоё байд юм байгаа. Тэр хүмүүстэй тэр сайхан байдаг бах. Тэр дараалуудаа гоё байдаг бах. Тэгээд энийг бол Хироюки Арима гэж Японы архитектор зургийг хийгээд одоо мөнх хоёр дарга сайн мэднэ хотын дарга. Мөнх хоёр дарга дээр ороод Хөрлөбаатар гэж архитектор дээр ороод за ингээд их сайн явсан. За энэ дээр Ханс Ребер гэж Швейцарийн одоо хөрөнгө оруулагчийг энэ луу улдын төрсөндөө бол туйг надад танилцуулаад за ингээд грек контракт хийгээд за ингээд ганга юм болсон. За ингээд ямаад одоо нөгөө өрөмдөлтийн ард иргэдээс асууна гэдэг миний найз Батуулч нэг сүрхий ард түмэндээ хайртай хүн чинь тэгээд журам гаргацсан. Тэгэхээр Батуулийн одоо өөрийнх нь хотын даргаын хийдэг ажлын зөвлөл юм байгаа үз. Гэтэл ингээд зохимжгүй дүрм журм гараад байна л да тийм үү. Тэгээд заавал надад зохиоч алуугүй. Тэгээд ард иргэдээс нь асуулаа. Хотын дарга найзынхаа үгийг биелүүлэх хамгийн түрүүнд би биелүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэгээд ингээд ийм барих гэж байна. Ийм одоо загвартай. За тэгээд хөөрхөн янз бүрийн юм орсон. Тэр хавийнх нь нэг хуйлчд молчд та бослог гаргаад тэгэл байж байгаа юу нэ одоо тий. Гүүгүү би яриатай бослог гаргаад ингээд боо юм болоод тэгээ би шүүх хуралдаа нэлээ. Гүүгүү би энд юм барихгүй. Боли. Та нар ойрын 20 жилд Монголд орж ирэхгүй дэлхийн стандартны театрын хөрөнгө оруулалтыг хаалаа. Баярлаа гэж зогсооч. Гэхдээ миний мөрөөдөл болоогүй. Би түрүү хэлсэн шүү дээ би мөрөөдөлдөө хөрөнгө би өсөж байна. Тийм ээ. Тэрийг хийн. А нэг том зааланд нь бол би одоо өөрийнхөө нэг жүжигчний театрын одоо ганцаараа бол нэг 2 цаг гарын 3 цаг урлагийн одоо бүх төрөл жанраар би тайзан дээр амилж байна шүү дээ. Үзэгчд бол уйдахгүй. Одоо хондон бол бяд дуусах болоогүй 10 гаруй жил болно гэж бодож байгаа. Тэрийг хийж байгаа. Тэгэд одоо нэгэнт одоо би бол энэ миний хувийн өмчөө. Би одоо хувийнхаа өмчийг арилгалну алдаа засгаа дампуурну энэ бол миний хэл хязгаарлаа бити тавтал гэж төрлүүдэд хэлнэ. А нөгөө талаар энэ цаашаа явна. Одоо өөр гарц хайж байна. Нэгэнт нөгөө хаанцэр абир гэдэг хүмүүс маань за танаахан чи шүүгдээд явахгүй юм байна. Боли. Би одоо уучлаарайс руна. Хайр нь биз 60 сая доллар босгосон хүн. За уучлаар. Танаа төр засагч болох байлаа. Хамгийн түрүүнд хэлсэн шүү. Танай төр засаг дампуу. Тийм шир нь олон биш шүү. Спортын. Бошоод л танай төр засаг дампуу боллоо. Тэгээд танайд бол бизнес явахгүй юм байна. Би хөрөнгөө эргүүл болж чадахгүй юм байна. Чамаас чиич одоо эвгүй байдалд орох юм би юу гэдэг. Ингээд тэр хөрөнгө оролт бол зогссон. А зүгээр одоо бол өөр маневраар дотроо одоо өөрсдийнхөө бидаар хийгээл нэг манай хэдэн барилга мардаг дүүнэр хаа яах вэ их үү гэл тэгээд байгаа юм тэгээд би ярьчлаа. А зүгээр одоо Шингаа, Солонгос, Молонгос, Япон гэл хөрөнгө оруулалт их гэж зөндөө явсан. Японч би 9 театр үзлээ шүү дээ явж. Тэгээд орч үеийн. Тий. Тэгээд би бол хатад Солонгос нэртэй бол таарахгүй юм бэл. Үзэс наа нийлэхгүй юм бэл. Тэгээд тийм учраас бол хэд хэдэн одоо тийм санаанууд их уучлаарайгаа буцаасан. Хайнц Рэпертэй хийсэн юм бол
нэг сөрөг юм орчвол баталцсан юм л юм баг. Тэгэл би одоо чамаар дамжуулаад чиний нүд рүү харж хаад ахаа нэний худалдаа тавьсан. Одоо надаас амна гэвэл хин нэгэн хүн хин нэгэн төр амна гэвэл тэр мөнгөө төлөөд одоо хүмүүс яах вэ? Эргэлцэж байгаа. Би ч эргэлцэж байна. Аа. Ер нь ингээд анх төрөөсөн гэрээгээр авчихсан. Тэгээ яг хувийнхэн хувь төрмөр л явна. Анх театр болно гэжээс одоо театр болоог байна. Тэгээд өөрөглөх юм бол одоо газар нь хэрвээ шууд зарагдаад тэрнийх нь нэг давхарт эсвэл хоёр давхарыг ч юм уу ямар нэг үзэр үйлчлэгээний газар болох маягтай ингээд явах юм болвол сосур оромгоо чинь худлаа хийсэн болно. Тэгвэл худлаа хэлнэ гэхээр чинь нөгөө зарчмаасаа зөрсөн болно. Зарчим зөрнө гэдэг бол өөртөө үнэнч биш байгааг илэрхийлэл бол. Ингээд өөртөө үнэнч биш хүмүүс чинь ингээд энэ арчлалыг тайлбарлах гэхээр хэн сонсох вэ? Одоо би зарчмаасаа зөрөөгүй яа. Зөрөөгүй юм байна. Зөрөөгүй гэж тайлбар. Хазаахчгүй. Хазаахчгүй гэж хэллээ. Бид нэр ингээд арчлалын тухай, зарчлал биш танихаар. Хүний эрхийн тухай, эрхчлөөний тухай. Энэ ойлголтыг үзлийг хүмүүс суулгах ихээр энэ тухай тайлбарлаж хэлэх хүмүүс хэрэгтэй. Хамгийн түрүүнд одоо бид нарыг нэг ингээд нэг битүү сав байсан гэж үзэх юм бол хамгийн түрүүнд цонх нээсэн хүмүүс бол та нар. Илбэг дөрж ирэх хүлэгчээс ахуулаад ингээд та нар. Баабургаас ахуулаад та нар. Этэл та нар л хүмүүст ингэж үлгэрлдэж, үзүүлж хэлэх тий хүлэн зөвшөөрөгдсөн хүмүүс. Одоо хөнгө боллоо шүү дээ. Энэ арчлалыг өмөр, энэ эрхчлөөний тухай ярих хөнгө бол. Хиний зүгийг сонсох аргагүй бол. Чи өөрөө гэл юм. Өөрөөр хэлэх юм бол нөхөрлөл зарчим хоёрынхон байрыг солисон. Өөрсдөө эрхчлөөг дур зоргоороо байдал гэж. Дур зоргоороо байдлаараа тэр эрхчлөөг устгасан. Өөрөө өөрсдөө эрхчлөөг алдсан. Хүнд эрхчлөөгөө ингээд атгуулчихад явсан. Өөрөө эрхэхгүй болсон, эрхчлөөгүй болсон. Тэхнээсээ асуулж. Одоо ингээд бидний сэтгүүлч биднэри энэ улс нийгмийг хөгжүүлэх хэрэг чинь бүтэц өөрчлөлтийнх нь бүтггүй. Хүний оюун санаа нөлөөлөе гэж хэл бидний чинь сонсдгоо хэдүүлээ. Хиний хүлэн зөвшөөрдөг үлээ. Тэ. Хүлэн зөвшөөрсөн хөнгө бол. Одоо санаа зовж байгаа юм ерөөсөө юм. Тэ хөнгө болгож байна. Одоо яах вэ гэж. Хөнгө боллоо биш болгож байна. Хүмүүс нүдэн дээрээ харж байна. Яг хэн хөрөнгөч хүн хөрөнгөчгөр их хандчихгүй болт юм. Зориуд болгож байна. Зориуд хөрөнгө өгөөд байгаа юм. Гүү хин ямар хөрөнгө гэрээд энэ. Одоо ингээд та ингээд танаа үеийнхэн дараг байсан хүмүүсийг хараад үз. Тэ? Зүгээр ингээд бизнес гэж үзэгөө хүмүүсийн ингээд энэ бүхэл дарга нарын ард тал бизнес нь явж байгаа. Тэ мө би дараг бай гэхэд л одоо сүмбэн минь бизнесийг аваа явж байгаа. Анх суурьтай тийм байх эднэр. Бүгд эрэ тийм. Өөрөө тэгж явж байгаа. Тэр бизнес дээр ажилт юм байна гэдгийг одоо таны энэ аваад ирсэн байгаа энэ бизнесийн философи гэх нэр Атлантын нуруу тэний номны тайлбар. Атлантын нэр нуруу тэний номны чинь одоо үйл явдал нь өнөөдөр орчин цагт яг Монголд болж байна. Хин хувийн бизнесийг болооч аваад ямар дайм болдог билээ тийм ээ. Юу болдог? Би хувийн бизнеснээс би чамд нэг тэгэхээр ингээд нүдэн дээр ингээд хөрөнгөцсөн байгаа хүмүүсийг хараад хүмүүс гэл алтарч эргэлзэж эхэлдэг. За ганц гайгүй цогтой хилдгийн даа гэд ингээ яасан чинь л бас нэг өмч гараал ирдэг тийм. Ийм болцсон. Одоо тэгэхээр бид нэр одоо та бүхэнс яах вэ? Одоо яг хинээс арчсан сонсох вэ? Хүний эрхийн тухай яах вэ? Тэ? Хин ямар ном биднэрт зөвлөх нь вэ? Ядаж өөртөө ингээ яагаг юм бол тэ биднэрт библи шиг ном үлдээгээг юм байна. Тэгэхээр энэ хин бидний оюун санааг чиглүүлэх хэмжээний номыг зөвлөх вэ? Хэнийг яах вэ гэж би тийм л ирэлт гарцсан явж байгаа шүү дээ бид нар чинь сэтүүлч бид нар чинь. Тэгээ тийм л асуудалтай болчихдог. Тэр та бол одоо би их сурвалжийг мэдээж унссан баг. Айнэрэнд их байх биш унссан. Бүгд нь бүгд. Бүгд нь унссан. Монголд одоо би таныг бол тухайн номныхын дөрөөр хоёлын яриа. Питер Китинг шиг болж байгаа юм болов уу гэж. Намаг уу? Тийм. Уг нь та би таны Ховард Рорк одоо би бол хэзээ ч Питер Китинг шиг болохгүй. Тэгэхээр миний одоо банкын хамт байдаг дүр бол Ховард Рорк, Джон Галт хоёр. Тийм юм. Тэгэхээр одоо өнөөдөр сургаар одоо баахан хүмүүсийг шорон орнд хийж л байна. Энэ чивтрийн нүдэн дээр сүрхий гээгүүлэн болж бахархал болж магтахдах цаг ирнэ. Энэ хүмүүсийн Монголд хийсэн гавьяан энэ гай нь байжээ. Гай, гавьяа, гим зэм яг бодтойгоор ялгарна. Энэ шүүх шийдэж гавьяа би. Би шүүх шийдэж чаддгүй юм хэ тэгнь. Тэгэхээр би одоо юу гэдгийг
одоо жишээлбэл чи Питер Китинг байна гэж байна. Магадгүй би Питер Китинг шиг байсан болвол аа тэр ч муухай энэ ч сайхан гэдэл унана. Үгүй. А би бол бүх үйл явд үйл хэрэгт зүй зохистой бөгөөд ирүү саруулаар ханддаг. Тэрүүгээрээ бахархдаг. Тэгэхээр яг өнөөдрийн одоо энэ хэмжээснээс харахад жишээлбэл 90 оноос 2000 оны хооронд явсан үйл явцуд бий. Мал хувьчлал, орон сууцны хувьчлал, гадаад паспорттай болсон, гайлын татвар тэгэлсэн, үн чөлөөлсөн, суурь үн чөлөөлсөн. Энэ өөрчлөлт болгоо. Агүй агүй. Яг энэ инерцээр чи өнөөдөр нэг юм амьд үүж яваа шүү. Тий, харин тий. Тийм шүү. Тэрийг бүгд мэдчихэе. Аа, тий, тий. Итгэл алдахгүй баймаар байна гэж байна. Тэгэхээр би тэр гавьягийн төв гэдэг нөлөмөхгүй. Ойлгож байна уу? Эдгээр хийсэн тэр гавьяг нөлөмөхгүй. А зүгээр тэр гавьяандаа одоо буруу даша юм болоод ингээд солгоороо давхцсан алдаа байвал би тэрийг дэмжихгүй, зөвшөөрөхгүй би. Зөвшөөрдөгчгүй. Тийм юм. Тэгэхээр би зүгээр давчхан одоо хэлэхэд бол энэ дундаас нэлээ олон хүн зүб байжээ, энэ хүний харж исэн хараа зүб байжээ гэдг нь нотлогдно. Хараа энэ дан гарна. Би тэгж бодож байгаа. Жишээлбэл солийн данцанг намын хаан 3 дугаар хурал дээр шүү хурал болгоод буудаж алсан шүү дээ тэр хүнийг, тийм үү? Тэгээд өнөөдөр солийн данцан шиг үнцэнтэй халыг харж ирсэн хүн Монгол тавар байна гэд бодлоо. Тэгэхээр яаран энийг шүүгээл ингээл давхаад байх юм. Би яг чиний дэргэд ховор дороо шиг Джон Галч шиг ааш гаргаж ийн. Ойлгож байна уу? Та Питер Китинг шиг байгаад байна. Одоо жишээ Элбэгдэржиг бариад хорчлоо, тийм үү? Хориг үл байна л та. Уу хорччээ гэж бодъё л та. Би эргэж очих юм байхгүй. Тийм. Ихэнх хүн эргэж очихосоо татгалцсан. Тийм болцсон байна лээ. Тойлгож байна уу? Тийм үү? Ямар явахт нь ямар явсан хүмүүсийг би бүгдийг харж байгаа. Харин тийм учраас би нөхөрлөл зарчим хоёроос ялгааг асууад байсан би танд. Тийм. Та зарчим нь үнэтэй л гэсэн. Зарчим нь үнэтэй. А би тэрнэр үчэн л одоо аль нах гэдэг. Зарчим нь үнэтэй илүү. Гэхдээ зарчим нь үнэтэй гэж хэлэхэд зарчим таарсан нөхөрлөл. А тийм зарчим нь үнэтэй гэчээд нөхөрлөлийг нь олж болохгүй. А зарчимдаа дүүсэн нөхөрлөлтэй л байх хэрэгтэй. Би тэгэж боддог. Та нарын тэгвэл зарчим чинь нөхөрлөл санаа нийлсэн зарчим чинь тэгвэл хөлчих үс юм. Та уран бүтээлч хүн. Би рок ягаад таныг рок яг 2000 оноос хойш энэ манай нөхдүүдийн зарчим алдагдсан. Тэр 2000 оноос хойш эдүүгөө хүртэл алдагдсан 20 дээр 20 жилийн турш. Тэгэл нөхөрлөл чинь байгаад байна. Тэр юу гэхээр тэр юу гэхээр ер нь олон нөхөрлөлөөс за холдоогүй хүн гээхэд ялмгийн хүн дийсэн би бол яг үг авахгүй байна. Тэ мэ? Яг үн үгэн дургу байна. Тэ мэ? Ихэнх нь тийм болчдөг. Би тэр Лорд Эктоны нэг гайхалтай үгтэй яг санаа нийлдэ. Эрх мэдл хүнийг эвддэг, хязгааргүй эрх мэдл хүнийг хязгааргүй эвддэг. Хүн төрийг деважин болох гэж зүтгэх юм бол хүн төрийг там болох. Тэгэхээр бидний одоо явж байгаа үйл явц 2000 оноос хойш хазаагаад ингээд төрийг там болгоод одоо ингээд хязгааргүй ирэх мэдлэр ин хязгааргүй эвдрээд явцсан тохиолдлууд дүүрэн байна. Тэрийг чийч мэдж байгаа хүн болгон харж байгаа мэдж байгаа. Тийм юм. Тэгэхээр тийм хязгааргүй ирэх мэдл хязгааргүй эвдэрсэн нөхдөөтэй би бол эвлэрэхгүй. Тийм л. Тэгээд эргэж очино. За тэгээд энэ ягаад би таныг Питер Китинг гэсэн юм. А ер нь баяжтэй элбэг дорж бат тулахч байна уу? Энэ нөхтийн тухай би яг одоо бол өнөөдөр би яримгүй байна. Тийм бах. Ер нь ярих юм. Ярьж яах вэ? Би ч яриулахгүй. Би зүгээр таны зарчим дээр би танаас ирсэн юуч нэг хинэгний тухай асуугаагүй шүү. Би асуухгүй гэж хэлсэн. Тийм учраас эдний тухай бол би ерөөсөө яриул. Өөр би нөхөрлөл ярихаар яаж ч танаа нөхөрлөлтэй. Жийн хараа. Чи зарчим нөхөрлөл ярьсан учраас өнөөдөр Монгол хуулиар хуйг дуулаг гутал хувцсыгэд өмсцөн хүмүүсийн эрхчлөлөг дээрэмддэг тондог хэдэн дээрэмчлэл Монголын төр сандалж байгаа. Танаа нөхдүүдийн дунд яг энийг үүсгэн байгуулалтсан хүн байгаа шүү. Байна. Тэ? Байна. Тэгээд та тэр хүмүүсийг эргэн гэж шүү. Тэгээд би энэ дундаас зарчим чинь хайгаад болохгүй байна. Ямар зарчим дээр анх санд нэгдэ нөхрөлснө чи ойлгож өгөхгүй байгаад юм л та. Хүн одоо буруу таа гэж одоо алга болно гэдэг бол хамгийн зарчимгүй асуудал шүү дээ.
хүн алсан ч би эргэн шүү дээ. Ойлгож байна уу? Би энэ наад чинь л асуудал. Хүнийхээ хувьд. Одоо энэ улсад ганц асуудал болж байгаа юм ил энэ. Нэг юм андлалаас андлал гэдэг үг үйлсэл юу? Андлал энэ нөхөрлөлөө давхгүй зарчмаас ч юм болоод гэр бүлийн найс нөхдийн энэ улс гэдэг чинь тэдний бизнес болчихдог. Бүтнээр. Ерөөсөө л яах юм би муу явахт найз байсан одоо сайн явахт найз байсан одоо ингэхгүй. Энэ бидний бизнес болж байгааг хүнд нааж байна уу? Үгүй ээ, ер нь яг энэс болоод энэ гэр бүл, энэ улс, энэ маф чинь үүсдэг. Та өөрөө мэднэ шүү дээ. Тэр Монголд маф байхгүй. Үгүй яг хаа. Маф л шилж байгаа. Энэ вэ шүү дээ, тогтолцооны газар байхгүй да ханил одоо. Энэ вэ шүү дээ, хин нэгэн элүг дөржөөс үл хамааран, хин нэгэн батлагаас үл хамааран, хин нэгэн хөрөлсхөөс. Тэр энэ хоёлоо ярьцсан. Хин нэгэн цэвдэн хамааран энэ тогтолцооных байхгүй. Ани тогтолцоогийн хийдгийн. Бид нэр хийдгийн. Тийм ээ, сонгогчд хийнэ үү? А тийм л дээ, хийхийн тулд би түрүү хэлсэн шүү дээ, хийхийн тулд энэ данхар төрийг нураах үйл явц руу явах хэрэгтэй. Тэрийг хин нураад яг хүмүүс данхар төрлөө явахын тулд хүмүүсийн оюун санаа өнөөдөр энэ олон нийгмийн даатгал, маатгал, эмэлмэнд энэ даатгал юу гэдэг энэ илүү тутам бүгдийн зогсоох хэрэгтэй. Power drop энэ одоо банк тийм үү? Одоо ингэнэ. Банк ч одоо банкны хүүг буулгана гэдэг энэ дарга нар яриад байна шүү дээ. Тийм юм ерөөсөө байхгүй. Жишээлбэл цэвэр чөлөөтэй, эрхчлөөтэй банкны тогтолцоотой бий болох хэрэгтэй, татваруудыг эрс бууруулах хэрэгтэй. Одоо маш тэ чи би нэг бодтой юм хэлэх үү? За дарга нар нь хулгайч юм байж тийм ээ. Үгүй сайн найзуудтай ч хулгай хийж чадахгүй байх юм. Монголын ард түмэн гэд нэрлэгдэж байгаа бүх хүмүүс бүгд хулгайч нар болсон. Яагаад гэж? Хулгайч нарыг сонгосноороо. Сонгодгоороо. Тэдний тусал шүү дээ юу ч. А нөгөө талаар энэ нөгөө сонгогдсон нөхдүүд нь татварын өндөр тав өгчтэй. Тэгэхээр хаян та нөгөө ард ирэх чинь өөрхий татвараа нууна. Татварын байцааг л одоо сүмд авилгал өгнө. Ингээд чүмөр болоо суутаа болцсон бид нар. Тэгэхээр би юу хэлээд байна гэхээр зэрэг тогтолцоог нь үндсээр нь өөрчилж байж данхар төрийн бүтцийг нурааж байж сая бид нар одоо өөрчлөгднө. А тэгээ энийг өөрчлөхийн тулд бол тэгээ дахиад нэг эрхчлөний ойлголтгүй нөхдүүд нэг тогтолцоо хийх, нэг бүтэц хийн. Тэгэхгүй тийм унанг байж болохгүй. Тийм учраас хүмүүс рүү одоо хэрсэнгөө дараад ягаад унчв чи түрүүн би сайхан юуг үзэн. Би үзэн. Тийм учраас тэгээ үзхийн тулд тийм оншоо зөв тавьж байна. Оншиг би бүтэц биш, бүтцийг би болгодог хүмүүс рүү хандаж хийж байна. Бүх сэтгүүлчтэй тэгж урайлаад явдаг. Бид нэр хүмүүсийн оюун санаар л ажиллана. Үүрэг. Одоо харин та нар төрлөө хандхал болж байгаа. Төр юм уу хин нэгэн даргаыг сурталчилхаа болж байгаа. Сүр хүчний үүлийг хийн шүү дээ. Дандаа одоо COVID-19-оор пропаганда хийж сурталчилгаа хийж шүү дээ. Сонгуулийн сурталчилгаа тийм боллоо тий. Тийм болохоор энэ арчлыг ярьдаг хүмүүс өөрсдөө үзэл бодолтой өөрөөсдөө өмнөч хийж үлгэрлэмээр байгаа юм. Би таныг уран бүтээлээр Howard Rock бол хизээж бүтээлээ мөнгөөр арилждаггүй юм. Зохиол энэ дүр. Та уран бүтээл Баа мөнгөөр арилж шүү дээ. Уран бүтээл хөрөнгө хоёрыг. Гэхдээ Howard Rock-ш арилж байгаа ч юм байхгүй юу? Тийм. Гэхдээ өөртөө үнэж байхгүй тэр өөрийнхөө бүтээдэг хүн байхгүй та. Хинийч төлөө зоохгүй. Би яг өөрийнхөө энийг бүр ингээд нэг сонхын жоох өөрчлөлт хаяал гараа. Кичнээн үнэтэй төслийг хаяал гараа явуулдаг тийм. Гэтэл Питер бол ашиг болгож халддаг. Уран бүтээл шимэгч. Гоо зоо шимэгч тийм. Шимэгч. Ингээд явуулдаг. Гэтэл та уран бүтээлч хүн. Тэгээ одоо нам засаг ингээд би зүгээр ингээд энэ дундаас заа. Нам засаг над татгүй шүү. Зарчмууд л хайгаад байгаа. Энд нам засаг над татгүй шүү. Тэгээ уран бүтээлээ ийхгүй яваа нам гэж шүү. Одоо намын үйл хэрэгт ингээд гутгалтаа л яваад байгаа. Зүгээр л уран бүтээлч хүмүүс та. Та тэр дотроо байгаа гоо зүг урлагийг л дэлгэрүүлж байгаа. Өөрөөр хэлбэл миний үзснэг дэлгэрүүлж байгаа юм шүү. Яг та нар сайн мэдэхгүй юм л да. Одоо энэ намын үйл ажилд оролцоод юм гэдэг чинь одоо энэ социалист болсон нам чинь баларсан. Чи өөрөө өөрийгөө аваад ерөөс товчхон доо болоод хүний эрхэн жаргахаар өөрөө эрхийг зов гэдэг философи. Тэгэхээр хүний эрхэн жаргаж зовсон сөрийн эрхээ зов жаргаа. За энэний хийхэд бол бүх зүйл чамаа самарлтаа гэдгийг л хэлж ярьж яваа. За би одоо гол үзэлснаагаар л ярьдаг. Тийм яг үнэ. Үзэл бодол нийлхээр бас ойрч бол. Тийм үзэл бодол. Би намтаа бол үзэлснаа нийлэх үү шээ. Яг энэ намт чинь хэрэг үзэлснаа байдаг бол та нийлнэ. Одоо байхгүй байх гэж та үзэж байгаа учраас нийлэхгүй байгаа. Тийм үст. Гүүгүй ерөөсөн анхнаасаа эднэр чинь л одоо хэдэн оноос чи 2016 оны 12 сарын 16-нд болсон ардс намын 6 дугаар хурал дээр хэлсэн миний үгийг олж авсан үгүй тий. Үзэхэд тар гэж шаард. Тий, тий. Гэхдээ ерөөсөө энэ одоо энэ хувь хүний эрх өмчийн эрхээр үгээр ороо. Тогтолцоогоо өөрчлөө л гэдэг. Тэгэхээр одоо ч гэсэн энэ өнөөдөр болж байгаа төр засгийнх нэг яг үгүй энийг бол одоо шүүмжлээл өөрчлөл энэ өөрчлөгдөхгүй. Энэ ингээд өөрөө унана.
ингээд одоо хөлөг онгоцны хөшөө доошоо далаар явчихлаа шүү дээ. Тэгээд долоод дараа жоо хайрагдаад ингээд дуусна. А чимэр ёс зүйт капиталист нийгмийг байгуул. Капитализмыг бити үзэн ядаа та. Энэ капиталист одоо 100 топ аж ахуй нэг байдаг гэж юм лээ. Нэмсээсмэс ингээд ороал те. Тэгээд нарийн за тэдний ингээд 30 гэр бүлмлгээд бити зүхэд бай. Тэд нар ч датурын ч төл тэр тэдний датурын мөнгөөр хөлжж байгаа. Тэр байгалийн баялаг мөнгөний хамаар бид нар гайгүй амьдарч байгаа байхгүй юу? Тэрийг л олж чар хүмүүс. Тийм учраас хүмүүст бүх үн цэнтэй зүйлийг бодтойгоор мэдээлэх хэрэгтэй. Тэ мэ? Би тэр гэж бодож байгаа. Жишээлбэл би сая Марк гэж одоо айхтар хараагаад л зүйл болох юм аа. Яг чиний бодож байгаатай адилхан тийм ч юм болов уу гэдэг бид нар адилхан техниклж бодсон шүү дээ. Тийм байхлыг шаарж ирсэн. А би зүгээр тэгээд тэр Марк гэдэг компани тэр ямар юм бэлээ? Блокны үйлдвэр, хаалга цонхны үйлдвэр, цементний үйлдвэр тэгээд тэр цагаан сургал гэдэг нь очиж үзлээ. Би шок андарсан. Би ангайс. Яагаад гэдэг асуултад тавигдаад байна. Ийм стандарт Евро, Япон, дэлхийн стандарт хийцэн байхад яагаад вэ гэдэг асуултад тавигдаад байна. Макин Блок гэж одоо брэнд бий болчихсон. Тийм тийм. А тэгээд одоо тэр цагаан сургалын авна гэж энэ манай дээд одоо хуулиар тануул хэрэгчүүд ярьцгаал юм лээ. А тэр цагаан сувраг гэдгийг аваад одоо хэн ажил болох вэ? Дампуур өөртөө ажил. Үгүй дампуур болно. 1200 хүн энэ ажлын орон тоо болоод би бол үзэл ангайсан. Тэгэхлээр бизнест бити саад хий. Бизнесүүд төр одоо садаа болдгоо болчихоо л гэж байгаа. А бизнесүүд нь байсан шиг бай. Бити онцгой арх хаагаад амьлгадаад бити яваад. Ингээл болоо. Товчхондоо төр эдийн засаг хоёр сал. Төр эдийн засаг хоёр гэр бүлээ салга. Төр эдийн засаг хоёр ч бүр ингээд сал яваад чадахгүй нэг гачин янаг гэр бүл болчих яваад шүү дээ. Төр эдийн засаг хоёр хол байж байж сая төр эдийн засагт хутгалдахгүй байж байж нэг зоосын хоёр тал та. Тийм байхгүй. За ингээд битүүрийн ярилцах цаг ерөөхдөө өндөрлөө. Өнөөдөр би нэг танаар хэрэгчлөөний тухай үзлий чинь тайлбарлуулах гэж хичээлээ. Тэгээ ярьж чадвал та би одоо мэдхгүй. Тэгээ зарчим нэлийн л давтагдчих шиг л. Зарчим нөхрөллийг бас тайлбарлуулах гэж. Нэлийн би бас нөгөө нэг хариултаа авах гэж нэлээ. Тэмээ тэн. Үлгэж үлгэж ярьлаа. Тий, хариулт чадсан уу юу? Зарчим бол нэг шүү. Зарчим бол намбар байна. Нөхрөллийн үнц нь яг гот. Тэгээд гай тарайд буруу юм хийсэн бол тэр хүн замаараа л явна үз. Би заримд нь хэлж байсан. Чи замаараа би чи жимэрээ би замаараа. Зам өргөн тийм үү? Жим нарийнхан. Зарим нөхцөдөө хэлж одоо гомддог байлгүй. Миний хэлээд явах. Чи жимэрээ яв. Би замаараа явъя. За миний зарчим бол энэ. За би чамд ийм ном авчирсан. Ярмбрук Донга Уоткинс гэд хоёр хүн бичсэн. Чөлөөт зах зээлийн хувьсгал Англи Эндийн үзүүлснээр анхаар тэрийг төгсгөл болгох нь. Энэ бизнесийн философи Англи Эндийн Атлантын нуруудын Арман Би тэрнийг тайлбарласан философи. Одоо энэ өөрийгөө бодох нэр үүс гэдэг нь Англи Энд. Энэ гурван номыг билгэлээ. За баярлалаа. За. Тэгээд хэрэгчлөөг авралцаар. За тэг үзэгчтэй Ламбал нэвтрүүлэгтээ өрөөж хамт байгаарай. Өөрийнхөө хүмүүстэй илүү ойр оогаарай гэж. Би нэг юм шаарцчих уу? За. Төгсгөлтөн. Хинэс. А? Хинэс. Та чи ерөөсөө эзэн бийгүү шаардаад байгаа юм биш түрүүнээс. Үгүй би нэг шаарлалт хийх үү. За. Энэ хорооногоор долимдуулж энэ тусламжийн орж ирсэн тэр мөнгөө задрааг нь галгаа тайлбарлая. Би тэр хэлсэн тийм. Тэгсэн. Тэг чи тэрийг хэд давтчихараа за. Тэгвэр бас бахан юмнууд би. Тийм ээ тэр хэлсэн дээ. Тэг тэрийг л би аливаа юмны жоохон уг шалтгаан одоо дахин хэлээд явах зүгээр би тэрүү хэлсэн учраас би тэрийг энэ дахин бас хэлэнэхийг шаардаад байгаа хаа. Тэг хэлэнэ хэрэгтэй шүү дээ. Тэ хүмүүсээ тэр чигтэн бүгдийн яралтай авчир. Тэг хэлэнэ. Энэ чи эдийн засагч нь болохоо байж шүү дээ. Тэг. Тэгээд энэ дотоодынхаа үйл ажиллагаа бүгдийн нэ гэдэг байр суурь. Тэг. Ээ задарчвал яах үгэж бодогдохгүй юм байна. Үгүй ээ. Задарахгүй. Яг энэ вэ штэ. Энэ хороноо байна шүү. Манайд бол одоо нөгөө хороноо ихдээ зарлагдаагүй байхад хороноо тусаад идэгдэн идгээ ихэнх нь үхгүй босчихсон. Тийм үү? Би тэгж бодож байгаа. За баярлаа. Илүү юм ярилцсан байгууны диглэмт чи хортой юм ярьчихсан магадгүй шүү та. Үгүй хүн өөригөө л аваад байна. Тэгээ бодцоор хүмүүс тайвширчихсан штэ. За маска зүсгээрээ ингээд эрх 7 хоногт маска зүүн гэдэг нь өөрийгөө харилж байгаа тийм ээ. Тэгээд тэгэл болно шүү. За ингээд эрх 7 хоногт уулзцаа. Баярлалаа. За.